Тэгэхээр өнөөдөр та бүхэнд эхлээд багшийн хөгжлийн чиглэлээр өнгөрсөн 2-7 хоногийн туршид бид багшийн хөгжлийн академи сургалтыг тэрэлжид мөн олон улсын хүүхдийн найрамдал төвдөр 2 удаа зохион байгуулсан. Нийслэлийн шилдэг залуу багш нар хамтдаа цугулж багшийн хөгжлийн академид хамрагдаж бид хэрхэн хөгжих вэ, тасралтгүй хэрхэн хөгжих вэ гэдэг чиглэлээр бол нэлээдгүй олон асуудлуудыг ярилцсан. Тэгэхээр би өнөөдрийнхөө сэдвийг бол Кембриджийн хөтөлбөр ба дэлхийн боловсрал гэдэг чиглэл рүү илүү их бас хандуулъя гэсэн бодолтойгоор би өнөөдрийнхөө илтгэлийг та бүхэндээ бас бэлдсэн байна. Сая олон улсын парламентын холбооны 140-40-р ассамбле зохион байгуулагдсан Катарын Дохо хотод энэ ассамбле дотор бол залуучуудын чуулган гэж байдаг. Энэ нь болохоор олон улсын залуу парламентчдын чуулган гэж. Энэ чуулганд бол төлөөлөгчид сонгогддог. Тэгэхээр энэ олон улсын парламентын холбооноос зохион байгуулагдсан энэ 140-р чуулганы гол уриалга зорилт нь юу байсан бэ гэвэл боловсрал өөрөө ядуурлыг бууруулах хамгийн гол хүчин зүйл юм а гэдэг ийм тодорхойлтыг дэвшүүлсэн байсан. Тэгээ би энэ хуралд оролцож яг энэ боловсролын чиглэлээр манай улсын бас тодорхой бодлого саналуудыг илэрхийлсэн. Ингээд бас нэгдсэн үндэсний байгууллагын асуудлыг эрхэлсэн байнгын орооны өдөртөх зөвлөлөөр сонгогдсон. Тэр би энэ боломжоо ашиглаад тэр үед болохоор ямар асуудлыг тавьсан бэ гэхээр 10 минут үг хэлээд за хуралд нь ингээ панелистаар оролцоо явж байхад бол миний үгнээс ганц л зүйлийг тэдгээр хүмүүс бол онцолж авсан. Тэр нь юу вэ гэсэн Монгол улс багшийн хөгжлийг дэмжих тухай хуультай орон юм уу гэж их гайхажсэн. Та бүхэн бол дэлхий дээр 7 дахь орн багшийн хуультай орн гэж. Хуулиар аливаа асуудлыг детальчилж зохицуулж болдгоо ч гэсэн хуультай болно гэдэг бол гүйцэтгэх засаглалд ажил хийх боломжийг нээж өгдөг юм аа. Хууль бол ерөөсөө эрх зүйн орчныг нээгээд өгчдөг. Түүн дээр нь ямар зохицуултыг хийх вэ гэдгийг тэдгэр хүмүүс өөрсдийнх нь ур чадвар байдгаа гэж анх надад хэлж ирсэн. Тэгээ тэр үед бол Монгол улс боловсролыг дээдлэгч орон юм а гэдэг багшийн хөгжлийг дэмжих тухай хуультай гэдгээр нь харлаа. Дээрээс нь оюутан цэрэг гэдэг хөтөлбөр нь биднэрт их таалагдлаа гэж хэлсэн. Залуучуудын хууль хэрэгжүүлсэн. Тэгээ оюутан байхдаа бас сахилга бат ёс зүйн хүмүүжлэлтэй болдог. Ийм хариуцлагын ийм шин тогтолцоог та нар бүрдүүлсэн байна. Энэ бол шинэ инновац гэж биднийг гайхаж ирсэн байхгүй. Тэгээд тэр үед манай улсыг тэгж их онцолсон гэдгийг нь би сонсоод тэдгэр хүмүүсийн илтгэлийг яг хилцүүлж явах үед нь ЮНЕСКОгийн тэр Хонконг дахь төлөөлөгчтэй уулзсан. Тэр Хонконг дахь төлөөлөгч бол ЮНЕСКО гэдэг байгууллага бол энэ нийгмийн бодлого, боловсрол, шинжлэх ухааны салбарт бид тэгш хүртээмжтэйгээр хэн нэгнийг ялгуурлахгүйгээр хэн нэгийг орхигдуулахгүйгээр энэ бодлогыг авч явах зорилттой. Тийм ч учраас ЮНЕСКО бол цаашдаа Монгол улс боловсролыг дээдлэгч орн муу юм а гэдгийг бол бахархалтайгаар хэлнэ гэж хэлж ирсэн. Тэгэхээр ЮНЕСКО гэдэг байгууллага ямар байгууллага юм бэ? Бид мэднэ те. ЮНЕСКО гэдэг байгууллага бол нэрээр ЮНЕСКО гэж нэрлэгддэг. Францын нийслэл Парис төвтөө дэлхийн 2 дугаар дайны дараа нэгдсэн үндэсний байгууллага байгуулагдсны дараа дайны аюулыг хүн төрөлхтөн дахиж амсахгүй шүү гэдэг ийм томоохон уриалгыг гаргаж анх ЮНЕСКО байгуулагдажсэн. Тэгэхээр ядуурлыг бууруулахад бүх салбарын бодлого зорилтыг чиглүүлэх ёстой гэдэг ийм л зорилтыг дэвшүүлж байгаа ЮНЕСКО бол. Тэгээд энэ үед нэг сонирхолтой жишээ нь юу байсан бэ гэхээр яг би энэ ЮНЕСКОгийн жишээн дээр нэг зүйлийг хэлэх гээд байгаа нь өндөр хөгжилтэй Скандинавын орнууд гэж байгаа шүү дээ. Бид нэр Финланд, Норвег, Швед гээд энэ 4 орныг бид энэ Скандинавын орнууд гэж нэрлэдэг. Тэгвэл эдгээр орнуудын онцлог юунд оршд юм бэ гэсэн чинь нэг бас нэг сонин түүх байдаг. Жишээд ЮНЕСКО нэг нээлттэй өдрөлгийг Финландд бол зохион байгуулах гэсэн байна. Тэгээ тэр нээлттэй өдрөлгийнхөө үеэр бол тэр нь нээлттэй хичээл шиг хүүхдүүдтэй яаж энэ боловсролыг түгээн дэлгэрүүлээд яаж Финланд улс дэлхийн тэр топ эхний 5 орнд дандаа явж идэг юм бэ? 12 настай хүүхдүүдийн дундах тэр хувь тэнцвүүлсэн системээр яагаад өндөр байр эзэлт юм бэ гэсэн чинь тэр нээлттэй өдрөлгийн үеэр орж ирээд энэ хичээлийг энэ нээлттэй өдрөлгийг бид нар бол зөвхөн бялуугаар эхэлнэ. Торт хуваахаар эхэлнэ. Бид сонирхолтой байх үүднээсээ торт задлах гэж байна гэдэг ингээ хэлсэн. Тэгэд хүмүүс бол үнэхээр Финландын боловсрол их өвөрмөц юм байна. Энэ Скандинавын орнууд ч их өвөрмөц юм байна. Багш нар нэг өвөрмөц хичээл зааж сонирхлын татах гэж бодоод тэгээд ингээ бялуугаа оруулаад ирээд бялууг нь хид хуваагаад хүүхдүүдэд нь өгсөн чинь хүүхэд болгонд хүрээг. Хүүхэд болгонд бялуу нүрэхгүй болохоор нөгөө аваагүй хүүхдүүд гомдож эхэлж байгаа үстэй тий. Бид яагаад авахгүй байна вэ? Яагаад бидэнд өгөхгүй байна вэ гэдэг ийм асуудал гарч ирсэн. Тэгэхэд тэнд ирсэн зочид бол биднэрт үнэхээр ийм загварыг гаргаж ирэх гэж байгаа юм бол яагаад өнөөдөр
бид нарт тийм онцлогоо харуулж байгаа юм бол яагаад өнөөдөр энэ бялууга тэгшхэн хувааж чадахгүй байгаа юм бэ гэсэн. Тэгээ үүний дараа бол яг тэр Финландын тэр боловсролын онцлогийг тайлбарлаж ийсэн тэр багш нь бол нэг зүйлийг тайлбарлсан. Бид одоо яг нөхцөл байдал дээр харуулъя. Та нар хүүхдүүд одоо ингээд бялуу хүртээг учраас гомдсон байна. Тэгвэл би үлдсэн бялууг яг тэнцүү хуваагаад өгч. Түүн шиг бид бялууг хуваагаад хүүхдүүдэд хүргэж чаддгүйтэй адил боловсролыг зарим хүүхдэд нь илүү их том зүсмийг, заримд нь бага зүсмийг өгöd байгаа юм. Тэгэхээр бидний боловсролын онцлог бол хүүхэд бүрд яг л ижилхэн тэгш зүсмийг хуваарлж чаддаг учраас бид Скандинавын орнууд боловсролтой гэж бахархдаг юм а гэж хэлж байгаа байхгүй. Тийм ч учраас тэр нөгөө яриад байгаа 12 настай хүүхдүүдийн дундах тэр BIS гэдэг байгаа шалгалтыг чинь үр дүн юун руу чиглэж байгаа юм бэ гэхээр 12 настай хүүхдүүдийн дунд шалгалт авахд бүгдээрээ ижилхэн далаар сийл авчил чадж байгаа л хүмүүсийг төрүүлж байгаа. Хизээж тэнд сод ухаанд нэг төрүүлэх гээгүй шүү дээ. Тэр бид бол тэгш хүртээмжтэй боловсролыг түгээн дэлгэрүүлэх ёстой гэдэг л ийм байр суурьтай байгаа шүү дээ. Тийм ч учраас манай өнөөдөр заавал эн чинь ген дамждаггүй юм бидтэй тий. Одоо заавал одоо энэ одоо би одоо Хатанбаатар багшаас бол одоо асууж байгаа байхгүй. Эн чинь үнэхээр одоо тийм сод хүүхдүүдэд энэ ой тогтоолч үйлчилт юм шүү. Одоо энгийн хүүхэд чадах юм уу наадах чинь гэхээр энийг бол зүгээр л арга барил учраас хинж чадна гэж. Тэгэхээр үнэхээр энэ боловсролын тогтолцоонд орчих юм бол энэ сургалтын хөтөлбөрийн дагуу энэ хүүхдүүд чинь ижил тэгш хүртээмжтэй боловсролыг хүртээд авна шүү дээ. Тэгээд нөгөө олимпиад уралдаан тэмцээн дунд хүүхдүүдийг одоо сургууль ээлжилж аваад улсын олимпиадад амжилт үзүүлсэн 3 хүүхдийг өнөөдөр тэдгээр сургууль авсан бол тэр сургуулийн чанар нь үнэлэгддэг. Тэдгээр сургууль авсан бол дараагийн сургууль нь үнэлэгддэг. Ингээд манай сургуулиас улсын олимпиад тэдэн хүүхэд амжилт үзүүллээ гэдэг байдлаар асуудал хандаад байх юм бол бид нар цаашдаа бол урагшлахгүй байна гэдэг бодол төрж байгаа юм л. Тэгэхээр өндөр хөгжилтэй орнуудын энэ Скандинавын багш нар бол яг л энэ бялууны зарчим гэж байдаг. Ерөөсөө хүүхэд болгон тэгш хүртээмжтэй зүсмийг л хуваарлж өгөө. Тэр бялууны амтан жижиглэн байна, хэмжээ жижиглэн байна. Тэгээд бүгд сайхан сэтгэл ханамжтайгаар бялуугаа идэж чадах юм бол тэнд жинхэнэ сургалт явж байгаа. Сургалт явж байгаамаа. Хин нэгэнд арын хаалгаар илүү том зүсмийг өгж болдгоо маа. Тэр бялууг яг адилхан сургуульд яг л адилхан идэж байгаа. Финландын ямар ч сургуульд очисон адилхан л тэр бялуугаа идэж гин амтан жижиглэн байна. Тэгэхэд манад бол яаж ийнэ гэхээр энд бол чих одоо дээрээ жимстэй бялуутай, энд болгоо жимсхүү, энд бол хямдхан, энд одоо амтхүү гэдэг ингээ бүгд өөр өөр бялуутай. Тэгээд дотроо анги болгонд нь яваад орохоор арын хаалгаар зарим хүүхэд нь илүү мэдлэг хуваарлаад тэгээд нөгөө нэг 3 хүүхэдтэй багш ажилласаар байгаад артлын 30 хүүхдийг орхигдуулчихж байгаа. Тэгээд улсын тэр сургууль мундаг эмчин гэж бодож тэр сургуульд хүүхдээ аваач өгдөг. Нөгөө сургуульчин 3 нөгөө мундагуудтайгаа ажиллаад 30 сурагчаа бусдыг нь орхичж байгаа гэдэг л ийм л асуудал. Эцсийн эцэст энэ бол өөрөө тэгш хүртээмжтэй боловсрол юм байна гэдгийг бид ойлгох ёстой. Тэгэхээр тэгш хүртээмжтэй боловсрол гэдэг бол өөрөө ядуурлыг бууруулна. Одоо би том асуудлыг ярих чинь шүү дээ. Холбооны бүгд найрамдах Герман улсын энэ Фредерик Эбертийн сангийн захирал бол хэлж исэн. Улс төрийн ихтгэл тавьж байхдаа ядуурлыг бууруулах хамгийн хүчтэй зэвсэг бол боловсрол юм аа. Тэр дундаа тэгш хүртээмжтэйг л хүргээ гэж. Тэр Европын орнууд бол бүгд ийшээ явчлаа шүү дээ. Бид болохоор сод ухаантнуудыг төрүүлэх гээд байдаг. Эсвэл нэг гоц авяасныг төрүүлэх гээд байдаг. Эсвэл хин нэгэнд илүү анхаарал халамжийг тавиад байдаг. Тэгээд нэг 10 хүүхдийг шүтээд байхаар чинь түүний цаана үлдээд байгаа маш олон хүүхдүүд хохироод байна. Тэгэхээр боловсролыг тэгш хүртээмжтэйгээр хүргэж чадах юм бол олж авсан мэдлэгээ хэрэглээ болгоод нөгөө хүүхд чинь амьдрах болцоо буурна гэж. Тэгээд сая зохион байгуулагдсан олон улсын парламентын холбооны хурлын нэг салбар хуралдаан болсон. Түүнийг бас та бүхэн телевизээр харсан баг. Би энэ салбар хуралдааныг удирдсан тэр үеэр бол чанартай боловсрол ядуурлыг бууруулна гэдэг энэ сэдвийн дор яригдсан. Тэгээ одоо манай энэ салбарын сайд хүртэл чанартай боловсрол бол ядуурлыг бууруулна. Чанартай боловсрол гэдэг бол тэгш хүртээмжтэй боловсрол юм а гэдэг концепцэд бас нийлж штэ. Тэгэхээр энэ олон улсын парламентын холбооны Аз намхан талаан бүсийн чуулганы гол зорилт бол боловсрол. Тэр дундаа энэ хүртээмжтэй боловсрол. Хүртээмжтэй боловсролыг хүртээж байгаа хүн нь багш. Тийм учраас Монгол улс бол боловсролыг дээдлэгч орон гэж. Ерөөсөө л ийм л агуулган дээр бид нийлж байна. Тэгэхээр сая олон улсын парламентын холбооны хурал дээр энэ үйл ажиллагааны үр дүнд бид нэр зөвлөмж гаргасан төрийн 3 өндөрлөгийн төвшөнд яригдсан Монгол улс одоо боловсролтой анхаарч ядуурлж буурна, хөдөлмөр эрхэлж нэмэгдэнэ, энэ нийгмийн сэтгэл зүйч дээшлэн, эцэстээ энэ цахим орчинд ёс зүй бүх асуудал бүх зүйл бол боловсролтой шууд холбоотой. Боловсролыг хүртээж байгаа
сувг буюу Facebook хуудасууд нь барыг та нар байхгүй. Та нараар дамжуул хүүхдүүдэд боловсролыг хүргэж байгаа. Бид нэр дамжуулж. Тэр дамжуулахдаа хүний сонирхлыг яаж татах вэ? Арга хэлбэрлүүгээ бид нэр механизм руугаа орж болно гэж. Тэгээд дэлхийд дээр боловсрлороо тэргүүлж байгаа орнуудыг зүгээр нэг тоон үзүүлэлтээр нь аваад үзэхэд бол бүгд найрамдах Солонгос улс бол өнөөдөр 11 тэрбум 300 сая Америк долларын боловсролд хөрөнгө оруулсан. Гэхдээ энд бол 3 ээлжтэй сургуулийг 2 ээлжин шилжүүлнэ гэдэг шиг юм ярихгүй байгаа шүү дээ. Тэнд хүүхдийн ачаалж ярихгүй байгаа. 3 ээлжтэй сургууль гэж байхгүй. Тэгэхээр тэнд бол 11 тэрбум 300 сая доллар бол юунд зарцуулагдж байгаа нөхөр зөвхөн боловсролыг тэгш хүртээмжтэй хүргэх болоод багшийн хөгжилд зарцуулагдж байгаа төсөв. Ийм төсвийг хуваарлаад эхлэхээр багш хүн сэтгэл харамжтай ажиллаж эхэлж шүү дээ. Ажилдаа мэрэгжилтэй сэтгэл харамжтай хин нэгний одоо хамааралтай бус хамааралтай биш. 103 сард нь Солонгос явд заавал ажил хийх шаардлагагүй. Тэг ийм байдалтай ийм сэтгэл харамжтай ажиллаж байгаа. Сэтгэл харамжтай ажиллаж байгаа тохиолдолд бол хүнд мэдээллийг хүргэхдээ мэдлэгийг олгохдоо ч гэсэн дагаа сэтгэл харамжтай шүү дээ. Гэтэл энэ боловсролын салбарт байгаа англи хэлний багш нарыг бид нар бас хайрлах хэрэгтэй. Яагаад тэгэхээр өнөөдөр англи хэлний багш хийгээд ийм цалин авч явах уу? Бид зүгээр нэг компани орчуулагч хийгээ 2 дахин илүү цалин авах уу гэвэл цалингаа бодох юм бол нөгөө компани орчуулагчийг нь сонгох байтал яг нөгөө итгэл үнэмшлэрээ сэтгэл зүрхээрээ энэ боловсролын салбар таартай нөгөө хүүхдүүдийнхээ төлөө нэг зүгээр сэтгэлээрээ ажиллаж ин да гэдэг шиг ажиллаж байгаа хүмүүс чинь энэ багш нар тэр дундаа энэ англи хэлний багш нар. Өнөөдөр англи хэлний багш нарыгаа бид нар илүү их дэмжиж ийж энэ хүмүүсийг давтан сургаж ийж за энэ үнэлгээний олон улсын төвийн шалгалтуудад хамруулж ийж олон улсын төвшөнд өрсөлдөх чадварыг нэмэгдүүлж ийж бид нар цаашдаа Монгол залуучуудыг дэлхийн дэвжээнд өрсөлдөх боломжоор нь хангана гэдгийг бид ойлгох ёстой. Япон улсад бол ганц онцлог байд юм билээ. Энэ бол технологи. Технологи гэдэг үгийг бид анх одооных шиг мэдээллийн технологиор хэрэглээгүй. Технологи гэдэг үг 1883 онд анх сургалтын хөтөлбөрийг боловсруулахдаа технологи гэдэг үг хэрэгэлсэн байхгүй. Технологи гэдэг үг чинь сургалтын хөтөлбөр гэдэг үгнээс анх нээгдэж эхэлсэн. Програм гэдэг үгийг ямар технологиор хүргэх вэ гэдэг байдлаар энэ асуудлыг бол анх яригдж эхэлж ийсэн. Тэгэхээр технологи гэдгийг хамгийн сайн нэвтрүүлдэг буюу нэгэнт өндөр хөгжилтэй болцсон орн болвол ийм анхан шатны хэрэгцээнүүдийг хангахаас илүүтэйгээр нөгөө дэвшлүүдийг хайж эхэлдэг. Ямар технологийн тусламжтайгаар өрөх вэ? Ямар заа гаргын тусламжтайгаар өрөх вэ? Яг ямар дэг журмыг тогтоох вэ? Манад ямар соёлыг нэвтрүүлэх вэ? Сургууль дээр ямар журмыг баримтлах вэ? Тэр технологи гэдгийг чи одоо дэг юм аа. Аливаа асуудлын дэг чи өөрөө энэ технологи юм аа гэж ингэж дэлхийн нийт хардаг болсон цаг үед бид нэр амьдарч байна. Тэр Япон улсын жишээ бол энэгээр би давуу юм уу гэж боддог. А би Сингапурт бол 2008 онд бол очиж явахдаа би нэг зүйлийг харж гайхаж ирсэн. Тэгэхэд тэр үед бол дандаа өөртөө туслах номууд номын саанд байдаг байсан. Сингапурт одоо тэр кино Куниа гэдэг дэлхийн тэр номын сүлжээ дэлгүүр дотор ороход бүгдээрээ яаж баяжих уу, яаж мөнгөтэй болох уу, яаж эдийн засгч болох уу, яаж оюутан болох уу. Манай номын дэлгүүрүүдэд ороход бол одоогоос нэг 12-3 жилийн өмнө бол дандаа онлайн ном байсан. Тэ? Сонирхол татах үз биш. А өнөөдөр дэлгүүрүүдээр ороход ямар вэ? Бүгдээрээ яаж баяжих уу, яаж мөнгөтэй болох уу, яаж англи сурах уу, яаж нууцыг ярих уу? Энэний нууц нь юу вэ гэдэг. Тэр чигээрээ юм баг үз. Тэгэхээр хүмүүс нууцад алдах гад ямар хялбар аргууд байна гэдгийг нь мэдэх гээд тэр зүйлийг сонирхож эхэлдэг. Тэгээд түүнийг сонирхлынхаа үүднээс аваад уншихаар хэрэгцээ нь байгаа учраас тэр номонд хайртай болж байгаа шүү дээ. Гэтэл одоо бол Сингапурын номын дэлгүүрүүдийн номнууд өөрчлөгдсөн. Сурагчийн гарын авлага уншиж байгаа хүний буюу сурагчийн гарын авлага нь тусдаа сурах гэж байгаа тэр дасгалжуулагч гэдэг байгаа шүү. Дасгалжуулагч тэр коуч гэдэг байгаа хүний чинь бас гарын авлага нь тусдаа. Тэгээ бүх гарын авлагууд нь тусдаа байж шүү. Нэгсэндээ эцэг эхчүүд, суралцагчид, багш нар өөр өөрийн хөтөлбөртөөр эцсийн нэг үр дүнд хүрч байгаа байхгүй. Ийм л үр дүнд хүрч байгаа. Энэгээрээ тэр давуу талуудыг үүсгэж байна гэсэн номнууд нь болвол. Тэгээд 1-р ангийн хүүхдийн сурах хүчийг алимны үнэртэй, 2-р ангийн сурах хүчийг банааны үнэртэй, 3-р ангийн математик тэр одоо өөр дуртай жимснийх нь үнэртэй гэдгийг захиалаад авдаг. Бүх мэдрэхүүгээр нь хүртэл хүүхдүүдийг хүмүүжүүлж шээ. Тэгэхээр өнөөдөр энэ Хонконг гэдэг улс бол одоо Азиас бол өнөөдөр яг Английн боловсролыг нутагшуулаад дэлхийн хэмжээнд гарч ирсэн одоо том орн. Мэдээж боловсролд оруулж байгаа хөрөнгө оруулалт нь хамгийн их өндөртэй. Яг тэр тэгш хүртээмжтэйгээр хүргэж байгаа нь бол маш их онцлогтой. Тэгээ тэр хүмүүс эх орно гэсэн маш их тийм үзэл суртал хэвшсэн.
Би оюун ухааны академийн тамирчдаа бид нөө тэмцээнд явж исэн. Тэгээ нэвтрүүлэг хийгээд ирсэн. Хүн ба боловсрал гэдэг. Тэр нэвтрүүлэг дээр хүүхдүүдийн тэр хандлага, за тэр төрийн дууллаа дуулж байгаа байдал, тэр өөрсдийнх нь итгэл үнэмшил, ёс зүйн хүмүүжил гэдэг бол өөрсдийгөө бол тийм мэдэрнэ гэдэг шиг мэдэрсэн тийм залуучуудыг тэнд хүмүүжүүлж байгаа. Онцлог. Өнөөдөр Финланд гэдэг орноос бол бид олон юм бол эндээс гоц ухаантан дэлхийн Нобелийн шагналтан болыг олон төрөөг газар واخгүй. Европын орнуудаас. Гэтэл энэ орн чинь бол Nokia гэдэг брендийг бүтээсэн орн баг. Nokia гэдэг брендийг бүтээхдээ авторыг нь хаагаад болохгүй байгаа орн шүү дээ. Автор нь гэхээр яг Nokia хэн бүтээсэн бэ гэхээр товчлуурын нэг нь бүтээсэн, чипийн нэг нь бүтээсэн, програм хангамжийн нэг нь бүтээсэн, техник талаас нь нэг нь бүтээсэн, тэр гар утасны тэр кейсийг нэг нь бүтээсэн, хайрцаг сав баглаа бодлын нэг нь бүтээсэн. Ингээд хамтдаа нийлээд нэг брендийг бүтээсэн орн. Тэгэхээр бүгдээрээ тэгш хүртээмжтэйгээр оролцсон байхгүй. Тэгэхээр хичээл сургалтыг ч гэсэн бид аливаа асуудал дээр бол өөр өөрсдийнхөө чадах хэмжээнд дээр оролцож чадах юм бол багаараа эцсийн үр дүнд бид энийг бүтээнэ гэж явах ёстой гэж бол бид нэр ойлгох ёстой. Тийм ч учраас өнөөдөр энэ дамжлагын үйлдвэрүүд чи ажил сайн явдаг юмаа гэдэг байгаа шүү дээ. 22 жил Солонгост ажилласан, джинсний үйлдвэрт ажилласан нэг ихч. Та дэлхийн алдартай брендний джинсний Levi's-ийн үйлдвэрт ажилласан хүн шүү дээ. Та бол агуу болсон биз дээ. Их чинь яарилт л ойдог байсан гэж хэлж байгаа шүү дээ. Яарлаг 22 жил ойсон хүн багхгүй. Тэгэхээр джинсийг харахаараа би яарлыг нь 22 жил ойсон гэж хүн бахарах нь, товчийг нь харахаараа би товчийг нь 22 жил ойсон гэж бахарах нь, би ойдлыг хийсэн гэж бахарах нь, би уутыг хийсэн гэж л бахархдаг л. Ийм л одоо багийн ажиллаар хамтдаа үндэстэн хамт босч ирж шít. Тэрнээс биш өнөөдөр тэр бидний энэ газрын баялаг гэдэг байна. Ард түмний газрын хэвлийдэх баялаг, ард түмний өмчм бол тэгш хүртээмжтэй хуваарлах ёстой шүү дээ. Бид энийг л ярьж байгаа үстэй. Энэ төр өөрөө бидний төлөө ажиллаж байгаа түүнийг бас л адилхан тэгш хүртээмжтэй хүргэх. Боловсрлооч тэгш хүртээмжтэй хүргэх. Эрүүл мэндийн үзлэг онцлогоогоо ч гэсэн тэгш хүртээмжтэй л хүргэх. Үнэхээр л боловсрлыг үн төлбөрөөр олгоно гэсэн бол тэгш хүртээмжтэй хүргэх. Нэг нь Кембриж гэж битгий алга, нэг нь ердийн сургууль гэж битгий алга, нэг нь лаборатори сургууль гэж битгий алга, үндсэн хууль битгий зөрч. Ийм л агуулгыг одоо бид нэр эндээс хэлж байгаа. Тэгэхээр ийм учраас бол дэлхийн боловсрлороо тэргүүлж байгаа орнууд бол ядуурлыг бууруулахдаа ингэж одоо тодорхой зүйлүүдээр авч үздэг. Ингээд би эцэстээ одоо яг гол асуудал руугаа орно. Ингээд Английн боловсролын гол асуудал нь юу юм бэ? 3 зүйлийг тодтох. Энэ төвшин төвшингийн сургалт гэж юм байгаа маа. Энэ төвшин төвшингийн сургалт гэдэг зүйлийг бол Англи улс улсын хувийн сургууль болгонд зэрэг ахих буюу дигри гэж байгаа. Энэ бакалавр, мастрын зэрэг олгох эрхийг улсын сургууль, хувийн сургуулиудад тэр бүр олгохыг хүсээгүй. Тэгэхдээ хувийн сургуулиудыг ажиллах бололцоогоор хангахыг хичээсэн. Хангахыг хичээхдээ 3 дугаар курс хүртэл нь буюу Англид бол бакалаврын тогтолцоо 3 жилт. Тэгэхээр эхний 2 жил. Тэгээ нөгөө foundation гэдэг эхний бэлтгэл байх юм бол ингээ 3 жил хүүхдийг сургаад сүүлийн 1 жилийг нь өөр сургуульд суралцах тэр боломжийг нь хувийн сургуулиуд, коллежууд олгож эхэлж байна. Энэ болохоор улсдаа мөнгө татах зорилготой. Жишээ нь одоо Лондонгийн төвүүдэр жижиг коллежууд байлаа гэхэд тэр коллежууд нь 3 жил сургалт явуулах эрхээ аваад тэгээд тэр хөтөлбөрийг нь улс нь үнэлээд тэр хөтөлбөрийг олгоч. Тэгээд хөтөлбөрийн дагуу сургалтын явуулахад тэр хөтөлбөрийг нь хэрэгжүүлж байгаа байгууллага нь өөрөө ямар ихтэй сургуулиудтай холбоотой вэ гэдэг нь гараад ирэхээр тэр сургууль чинь за би энэ хөтөлбөрийг сонгоод суралцсан бол би 4 дахь жилдээ нэгэн жил одоо Английн тим сургуульд сураад төгсөх юм байна. Миний хөтөлбөр зөвшөөрөгдөж байгаа юм байна гэдгийг ойлгож байгаа. Тэгэхээр ийм хэлбэрээр өөрөө зохион байгуулагдж байгаа төвшин сургалт их чухал байт юм байна. Ягаад гэвэл 1-р курсээ төгсөх юм бол тэр level 3-ын сертификат аавна. Тэгээ 2-р курст бол level 4, level 5 гэдэг ингэ явж байгаа. Тэгэхээр эхний левелийг 5-ыг төгсөөгүй нь 6 руу шилждэг зүйл огт байхгүй. Яг л одоо кредит системд ижилхэн гэсэн. За хоёр дахь асуудал бол саяны энэ эрхийг олгодог байгууллагуудыг бид нэр award-ийн баатыг гэж нэрлэж байгаа. Энэ нь болохоор ерөөсөө сургууль биш. Энэ бол сургууль биш. Энэ тэгтээ хөтөлбөрийг хэрэгжилж байгаа, сургалтыг явуулж эрхийг олгож байгаа байгууллагууд. Жишээ нь дэлхийд дээр 5 сая оюутантай Open University гэж сургууль байна шүү. Зүгээр оффист үйл ажиллагаа явуулж байгаа. Өөрийн хичээлийн байр баг. Өөрийн хичээлийн байр байхгүй 5 сая оюутантай сургууль хөтөлбөрөөл үнэлүүлээд байгаа. Хөтөлбөрөөл олон газараар итгэмжлүүлээд чанараа баталгаажуулаад ингээд чанар нэмэгдээд бахаар тэр чанартай хөтөлбөрийг дагаж хүмүүс ирж. Тэр Open University-д ороо суралцаад тэр дипломыг авчих юм бол тэр сургуулийн хичээлийн гоё байртай олон компьютертэй байх нь гол биш ээ. Хөтөлбөрт нь гол байна гэдгийг нь ойлгож байгаа юм аа. Тэгэхээр үүгээрээ энэ Англи улс бол дэвшил авчирсан. Ингээд
маш олон коллежууд гадаадын хөрөнгө оруулалтаар байгуулагдсан дээр сүүлийнхаа жилдэн дандаа их сургуулиуд руугаа хүүхдүүдэд өгдөг. Ингээд үндэсний хэмжээний боловсролыг тэндээ авч байгаа маа. Үүгээрээ онцлогтой гэдгийг би бас хэлэх нь зүг баг. Ингээд эцэст нь энэний үр дүн бол боловсрол бол сүлжээ. Боловсрол бол нэтворкинг. Бид нар нэг хүнтэй танилцдаг, түүний найз нэг одоо мундаг нэг залуутай танилцсан, түүний цаана байгаа 2 3 хүнтэй танилцсан. Ингээд танилын хүрээгээ тэлээд бидний ажил, үүс, амьдрал, ахуй бүх зүйл ингээд тэгширж явж байгаа шүү дээ. Бид нар танилын хүрээгээр одоо ингээд өөрийн тойрон хүрээллээр ингэж одоо өргөжөө хөгжиж тэлж байгаа. Тэгжиж хүмүүсээс мэдээллийг авдаг ийм болж байгаа тийм. Тэгэхээр яг энэ сүлжээ гэдэг зүйл бол өөр асар их чухал юм байна. Боловсрол ч гэсэн сүлжээ. Танд энэ сургууль дараагийн үе таалгыг нээж өгч байгаа шүү дээ. Дараагийн үе таалга. Энэ сургуульд орсон бол та дараагийн үе таалгыг. Тэгэхээр би бол анх би сургууль төгсөөд би Малайзад анх очсон. Би тэгээ Малайзад очиход энэ Лимкоквин гэдэг сургуульд орсон. Тэгсэн чинь энэ сургууль бол дэлхийн одоо 3 төвд нийтдээ одоо 13 салбар сургуультай ийм сургууль. Энэ Малайз хүн байгуулсан сургууль. Тэгэхээр энэ сургуулийг би одоо очиод сонгоод сурсан чинь би ганцхан семестр сураад ингээд болж байгаамаа. Тэгэнгүүт тэр ганцхан семестр яагаад чи өөр сэдвэр одоо бакалаврын зэрэг учраас одоо чи өөр чиглэлээр учраас чи энэ сургуульд сураад энэ фаундейшн гэдэг байгаа энэ семестрийг дуусгах юм бол чи манай Лондон хотод байдаг салбарт очиж сурж болно гэж байгаа шүү дээ. Тэнгүүд тэр сургууль надад дараагийн юмыг нээж байгаа. Тэнгүүд дараагийн зүйл дээр дараагийн одоо тэр нөгөө Англи дэх салбарт сургууль руу очоод суралцсангууд дараагийн сургууль нээгдэж байгаа. Тэгээд дараагийн тэр сургуулиудаар нь ингээд очоод явхаар чинь тэр Англи дэх салбар сургууль нь өөрөө надад ямар боломжуудыг нээх вэ гэдгийг дахиад харагдана. Тэгээ би одоо ингээ Англид очичоо. Одоо бол. Тэгээд энэ салбараараа дамжаад дахиад энэ салбарууд надад ингээд гарцсаа болцоонуудыг нээж өгж байгаамаа гэсэн үг байгаамаа. Тэр тухайн сургууль чинь өөрөө цаана Английн 5 их сургуультай холбоотой гэж. Хэрвээ чи манад сургалтынхаа нөгөө нэг олж авах кредитэд дүүргэх юм бол сүүлийнхаа семестрийг Английн 4 их сургуулийн нэг сургуульд нь очоод сонгож суралцах юм бол зөвхөн мастрынхаа диссертацийг хамгаална гэдэг. Тэгэнгүүт тэр мастрынхаа диссертацийг 4 их сургуульд хамгаалах боломж надад нээгдэж байгаа байхгүй. Дахиад надад нэг зүйлийг нээсэн байна ш. Тэр 4 их сургууль дахиад надад дэлхийг нээж байгаа. Тэр шиг боловсрол бол сүлжээ хэлбэрээр явж байгаамаа гэсэн үг л дээ. Тэгэхээр түрүү хэлсэн одоо энэ award-ийн body гэж Англид нэрлэгдээд байгаа хөтөлбөрийн байгууллагууд гэж байгаа. Жишээ нь би Англид мастер суралцж байхдаа 2 зүйлийг олж авсан. 2 жилийн хугацаанд. Тэр 2 жилийн хугацаанд олж авсны юу гэхээр 1924 онд байгуулагдсан CTH гэж дэлхийн одоо бараг 50 гаруй орн салбартаа хөтөлбөрийг олгодог Office of Qualification гэж Английн одоо боловсролын яамар зөвшөөрөгдсөн байгууллагын албан ёсны зөвшөөрөлтөй энэ аялал жуулчлалын хөтөлбөрийн байгууллага. Энэ бол level 6 хүртэл сургалт явуулдаг. Ингээд level 6 төгссөн бол сүүлийн жилээ дэлхийн одоо 30 гаруй топ сургуульд элсэх боломжтой хөтөлбөр. Ингээд IM гээд энэ нь болохоор төрийн удирдлагын хөтөлбөр. Бизнесийн удирдлага, төрийн удирдлагын чиглэлээр сургалтын үйл ажиллагаа явуулдаг. Энэ бол Английн хамгийн анхны award-ийн body гэж нэрлэгддэг. Энэгээр дамжаад дахиад дэлхийн 3 их сургууль, 30 гаруй их сургуулиуд нээгдэг. Ийм болцоонуудыг авсан учраас энэ CTH-тэй гэрээ хийгээд ингээд би анх 2010 онд Англиас ирээ Royal Academy-г байгуулсан. Royal Academy гэдэг сургуулийн гол онцлог нь юу байсан бэ гэхээр ерөөсөл 3 жил сурсан дипломч нь тэр level 5-ын дипломо буюу агсын шатны дипломч нь яг Английн тэр Лондонгийн төвд байгаа коллежид сураад авж байгаа дипломтой адилхан дараагийн шатанд оролцох боломжоор ч танд хангаж байгаамаа гэж. Ингээд дараа нь Их Британий магадлалын итгэмжлэх зөвлөлөөр энийг магадлалын итгэмжлүүлж байгаа. Тэнгүүд магадлалын итгэмжлүүлчихээр дахиад 4 дахь жилээ манад сураад төгсчих юм бол тэр төгссөнийхөө дараа энэ магадлалын итгэмжлэлтэн листэнд нь байдаг сургуулиудад дахиад өргөжлүүлж суралцах бололцоонууд бас нээгдэж эхэлж байгаа. Ингээд бид бол боловсрол сүлжээ гэхээр хаалгыг онгоод байгаа байхгүй юу? Тэр Малайзийн сургууль Лондонгийнхаа салбарыг нээгээд Лондонгийнхаа салбарынхаа сургууль тэр Английн 4 их сургуулийг нээж өгөөд тэгсэн чинь би одоо тэр мастрынхаа дуал дигри гэдэг байгаа Малайзийн диплом, Английн диплом ингээ хамт авчгаар би Малайзийнхаа дипломыг үзүүлээд Office of Qualification гэдэг байгууллагаар нь баталгаажуулсан чинь кредитийг нь шилжүүлээд сая кредитийг нь шилж өгөөлээд онлайнаар сүүлийн мастрынхаа диссертацийг сүүлийн 8 сард би одоо хамгаалж байгаа. 10 сар диплом аав. Тэгээ дахиад тэр надад онлайнаар мастрын зэрэг авах 3 дахь зэрэг авах надад боломжийг нээсэн. Тэгэхээр тэр 3 дахь зэргийг надад авах боломжоор нээчихэр надад анх миний гიშгсэн тэр Малайзийн сургууль надад дэлхийг нээгээд өгч штэ. Түүн шиг ингээд дамжиж явах хэрэгтэй юм байна. Боловсрол бол өөрөө ийм хэлбэрлүү явсан учраас
бид нар яалтж байхгүй олон улсын энэ хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж явах нь бол зохистой гэсэн үгийг бол хэлмээр байна. Ингээд дэлхийд өрсөлдөхөд биднэрт бол тулгарч байгаа асуудлыг би энэ 3 зүйл дээр тодорхойлж байгаа. Ингээд мэдээж бол англи хэлний асуудал, ёс зүйтэй манлайл гэж ethical leadership гэдэг одоо зүйлийг их ярьдаг болсон. Ингээд гуравт бол магадлалын итгэмжлэл олон улсын хөтөлбөрүүдийг нэмэгдүүлэх хэрэгтэй. Ингээд дөрөвт нь бол одоо тэр саяны сүлжээ гэдэг байгаа Кембриджийн стандартыг нэвтрүүлэх. Олон улсын Кембриж шиг олон байгууллага байгаа. AQA гэдэг байгууллагыг хүртэл бид нар судалж үзэж уулзж байсан. AQA гэдэг байгууллага адилхан л энэ IGCSE A level-ийн сертификатыг олгодог л байгууллага байхгүй. Ерөнхий шалгалтын төвгөд манай улсад байгаа ерөнхий шалгалтын төвчин бол хэдэж байж болно шүү дээ. Үнэлэгчлээ. Магадлалын итгэмжлэл байгууллага хэдэж байж болно. Тэр нь өөрөө үнэлэгжил байвал гэдэг л ийм асуудал байгаамаа. Тавд нь бол тэр ask гэдэг байгаа. Энэ Тони Блэрийн боловсролын нууцыг өөрөөсөө асуу гэж одоо том уриалга байгаа. Attitude, skill, knowledge гэж энэ 3 үгний товчл. Тэгэхээр энэ 3 үгний товчл дээрээс дараагийн асуудлууд нь харагдаж байгаа. Ингээд энэ attitude, skill, knowledge гэсэн асуудал одоо сүүлийн үед бид ярьж байгаа энэ мэдлэг чадвар, хандлагын нийлбэр. Тэгэхээр одоо бол манай бас сайд маань ирсэн байна. Тэгэхээр би нэг зүйлийг бодоод байгаа маа. Энэ манай дээд боловсролын хуулинд энэ attitude гэдэг үг ба хандлага гэдэг үгийг орчуулахдаа дадал гэж орчуулсан юм аа. Тэгээд чадвар гэдэг зүйлийг чи ингээ байнга давтаад байх юм бол хандлага үүсгэх юм чи орхиод дадал гэж орчуулсан. Буруу орчуулсан. Ингээд баг боловсролын хуулинд төлөвшил гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр хандлага гэдэг зүйл ингээд манай салбарт бүрөө орхигдсон байна. Тийм учраас энэ хуулиндаа бол бид нэр хандлага гэдэг үгийг бол даруй одоо хөвшүүлж өгөх нь зөв юм а гэж одоо хэлмээр байгаа маа. За дараагийн саяны асуудлаас англи хэл. За англи хэлийг бид нар бол сайн мэднэ. 500 жилийн өмнө англи хэлээр ердөө Британий арлууд дээр амьдарч исэн орнууд л 5-аас 7 сая хүн ярьдаг байсан. Өнөөдөр дэлхийд даяар 1.8 тэрбум хүн англиар хоорондоо харилцаж байгаа. Тэгэхээр энэ Британий арал дээр байсан орнууд чинь өөр өөрсдөө бие даан хөгжөөд энэ англи хэл нь 1000 орчим жил хэрэглэгдээд боловсруулагдаад ингээд далаачт нь өөрсдөө жуулчт нь худалдаалагчт нь номлогчт нь гэдэг дэлхийд даяар ингээд бүгд өөр өөрийн хэлээр яриад ингээд синглиш, монголиш гэдэг ингээд гарч ирлээ шүү дээ. Тэгэхээр чи эн чинь бид нар бас монголишороо яриад тий синглишээр яриад, малишээр яриад ингээд бүгд ингээд монголч эний чинь ингээд бүгдээр өөр өөрсдийнхөө онцлогоор ингээд болгож ярьж эхэлсэн. Тэгэхээр энэ бол харилцааны хэл болж эхэлж байгаа байхгүй. Тэгээ үүнд бол мэдээж энэ дэлхийн одууд хамгийн их байр суурийг эзэлж байгаа. Англи хэлийг одоо дэлхийд хүлээн зөвшөөрүүлэхэд одоо энэ тухайн үеийн ингээд одоо одод бол их нэмэр болсон. Ингээд өнөөдөр бол Европын холбооны 25 гишүүн улсын 19-т нь англи хэл албан ёсны хэл нь биш хэдий ч хамгийн өрөө хэрэглэгдэх гадаад хэлээр бол заашгүй одоо тооцогдож байгаа учраас энэ соёлын нөлөөг бол бид нэр анхаарах ёстой гэж. Тэгээ өнөөдрийн үйл ажиллагааг би энэ ёс зүйтэй манлайлал гэж байгаа ингээд тэрэлж борд скул гэж Монголын анхны ийм сургууль байгуулагдсан. Энэ бол тэндээс суралцаад 6-аас 12 дугаар ангидаа суралцаад ингээд мэдээлэл технологийн олон улсын DIG гэж хөтөлбөр дээрэс нь Британий одоо энэ Кембриджийн хөтөлбөрийг давхар хэрэгжүүлэх ийм сургуулийг одоо ингэж байгуулагдсан. Энэ бол бас дэвшил. Тэгэхээр үүн дээр бид нэр загвар болгоод өнөөдөр энэ нийслэлийн англи хэлний багш нар цугласан учраас би нэг уралдаан сонгон шалралт юм одоо зарлая. Тэгээс цаашдаа энэ дүүрэг дээрээ юм ингээд сонгоод нэг дүүргийнхаа нэг энгийн тэр нэг сургууль дээр энэ Кембриджийн хөтөлбөрийг бэлдээд ингээд багш нарыг нь бэлдээд өөрсдөө санаачлаад хийхгүй бол энэ хоёр сургууль чинь ажиллаад үүдэг арын хаалганы уурхаа болчихлоо шүү дээ. Энэ сургууль шинэ нэр нь юу гэдэг энэ хоёр сургууль. Тэгэхээр ийм сургуулиуд чинь ингээд л мөнхийн ингээд байгаад байгаа юм уу? Тэгээ одоо гэр хороол яагаад өнөөдөр Кембриджийн хөтөлбөр хэрэгжүүлж болдгүй юм? Яагаад өнөөдөр тэр гэр хороол багшилж байгаа англи хэлний багш нарыг бэлдэж болохгүй мэй гэдэг бодлоор ийм асуудлуудыг хийж өгч байгаа юм. Тэгээд ингээд үүний үр дүнд бол Кембриджийн хөтөлбөрийг бид нар одоо ярьж болно. Ингээд нийтдээ Кембриджийн одоо дэлхийд дээр 160 орны 10,000 гаруй Кембриджийн сургууль бол одоо байгуулагдсан. 150 гаруй жилийн түүхтэй Кембриджийн их сургуулийн дэргэд Кембриджийн үнэлгээний төв, Кембриджийн боловсролын шалгалтын төв гэдэг ингээд байдаг. Тэгээ энэ байгууллагууд бол 5-аас 11 нас 11-ээс 14, 14-өөс 16, 16-аас 19 гэсэн наснуудад сургалт явуулдаг. Эхний хоёр үе нь primary үе, lower secondary үе гэдэг бол 5-аас 14 насны үе. 5-аас 14 насны. Тэгэхээр энэ 14 насны үе бол зөвхөн хөтөлбөрийг нь оруулж. Ингээд дунд ангид ороод 14-өөс 16 наснд бол энэ өөрөө хичээлээсээ шалтгаалаад тэр IGCSE O level IC сертификат гэдгийг нь өөрөө ямар хичээл үзснээс шалтгаалаад өгнө. Ингээд 19 нас, 18 нас хүрээд дараа нь тэр одоо өөрөө хүсэх юм бол 1 жил нэмүүлээд энэ 20 дээр нэмэх 1 гэдэг энэ нэмэлт хөтөлбөрийг нь аваад шалгалтаа өгч байна. Эдгээр шалгалтуудыг өгсөн хүүхдүүд бол дэлхийн саяны 160 гаруй орны 10,000 одоо сургууль ажиллаж байна гэдэг шиг 160 гаруй орны хаанч очиод манай ерөнхий шалгалтыг аваад
физикийн ухаан, байгалийн ухаанаар хичээл өгсөн бол чи эдийн засагч болж болно, тэр чиглэлээр болж болно, нийгмийн ухаан бол чи хуулиар сурж болно гэх хичээлүүдээ өгдөг шиг физик, химийг сонгосон хүмүүс бол англи хэлтэйгээ авсруулаад дэлхийн ямар ч сургуулиудад одоо сурж болно гэсэн ийм асуудлуудыг бол энэ дээр тусгаж өгдөгөө гэдгийг бас та бүхэндээ ингэж хэлье гэж бодсон. Тэгээ энэ хөтөлбөрүүд маань бол энэ дөрвөн чиглэлээр ингэж хэрэгжилж эхэлдэг. Саяны хэлсний дагуу одоо яг тэр анхан шатны хөтөлбөрүүдэд бол энэ IGCSE-д бол нийтдээ 145 гаруй орны 800 гаруй эсэгчнэр бол жил болгоо ингэж хандж байгаа ийм томоохон тоо үзүүлэлтээр бол одоо нэлээд өндөр түвшинд хэрэгжилж байна гэдэг нь бол бас харагдаж байгаа. За A level буюу энэ нөгөө агсан түвшний яг нөгөө төгсөх ангидаа хэрэгжүүлдэг хөтөлбөрүүд бол бас байгаа. Ингээд Кембриджийн qualification бол 1400 гаруй институт одоо энэ Кембриджийн хичээлүүдийг одоо хөтөлбөрийн дагуу эрхийг нь авч шалгалтын зохион байгуулж явж байна. Ингээд энэ олон одоо бас топ ранктай ихтэй сургуулиудад одоо элсэн суралцах боломжоор одоо хангаж байна гэсэн ийм одоо гол онцлог бол байгаа. Тэгээд энэ хөтөлбөрийн талаар бол би бас хэд их дэлгэрэнгүй бас ярихыг бол үсэхгүй. Та бүхэн бол энэ хөтөлбөрийн талаар ерөнхий бол бас ойлголттой байгаа. Тэгээд энэ хөтөлбөрийн гол онцлог бол би дэлхийн хэмжээнд ихтэй сургуулиудад элсэн суралцах боломжийг л нээх гэдэг 1000 одоо IELTS-ийн оноотой байгаад, TOEFL-ийн оноотой байгаад тэр TOEIC-ийн оноо авлаа гэд энэ дунд сургууль төгсөж байгаа хүүхдүүд чинь Кембриджийн стандарт хангасан энэ IGCSE-ийн A level-ийн сертификатыг авахгүйгээр дэлхийн ихтэй сургуулиудад бэлтгэлгүйгээр орно гэдэг бол маш их бэрхшээлтэй юм а. Энийг аваад тэгээ IELTS-ийн оноотой байх юм бол хүүхдүүд бол хаач очоод ихтэй сургуулиудын сайн бэлтгэл бол энэ Кембриж болж өгнө. Тэгэхдээ зөвхөн Кембриж биш. Кембриж шиг маш олон институтууд энэ шалгалтыг зохион байгуулдаг. Энэ бол манайхтаа зүгээр нэг хэлбэр юм байна гэдгийг бол би бас хэлмээр байгаа маа. Ягаад тэгэхээр яг Отгон баяр сайдын үед болохоор яг энэ Кембриджийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх гэж анх Английн засгийн газартай хамтарсан гэрээ хийгээ 2018 оны 12 сард энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэх гэж байсан боловч одоо өнөөдөр бол бид нэр үр дүнд хүрсэнгүй торссон хоёр сургууль дээр ийм одоо энэ ажил маань орхигдсон байгаамаа. Тэгэхээр бид өнөөдөр энэ асуудлыг шийдэж болно гэдэг асуудлыг би бас англи хэлний багш нартайгаа хамтаар бас салбарынхаа сайдтай одоо ингэ байж байгаа дээр бас хэлхийг хүсэж байгаа. Ерөөсөө л Кембриджийн энэ стандарт хөтөлбөрийг хэрэгжүүлэх гэрээ дуусаагүй. Энэ гэрээгээ үргэлжлүүлээд сургуулиудаараа багш нараа бэлтгэх тогтолцоогоо нэвтрүүлье. Заавал гадаад багш нарыг авчрах биш. Бид өнөөдөр өөрсдөө хоёр сургууль дээр нэвтрүүлсэн. Тэр хоёр сургууль бол Кембриджийн хичээлийг өөрсдөө заах арга барилыг эзэмшсэн хүмүүс. Тэгэхээр бид нар богино хэмжээний сургуулиудыг дамжуулаад дээрэс нь энэ хувийн одоо сургуулиуд чи ихэнх Кембриж хөтөлбөрийг хэрэгжүүлээд эхэлчихлээ. Энэ багш нарыгаа дайчлаад ингээ үндэсний хэмжээнд бид нар дүүргээрээ салбарлуудад бүсчилсэн хэлбэрээр англи хэлний багш нарыгаа бэлтгэх үндэсний хэмжээний аян өрнүүлье. Тэгээд англи хэлний багш нарыгаа Кембриджийн боловсролын үнэлгээний төвөнд сургагч багш болгоод тэгээд 6 дугаар ангиас нь ахуулаад англи хэлээр нь эхлүүлье. Тэгээд 7 дугаар ангиасаа тэр байгалийн ухаан, физик, хим, математик руу оруулаад явах болцоо байгаамаа. Ялангуяа байгалийн ухааны хичээлийг заах багш нарт бол англи хэлний мэдлэгийг жилийн хугацаанд олгоцсон тохиолдолд өөрсдөө физикийн хичээлийг заагаад англиар заагаад хөвшөцсөн багш нар одоо тэр манай туршигдсан сургуулиудаар байна шүү дээ. Тэгэхээр энэ бол бас их чухал зүйл гэж би хэлмээр байна. Тэгээ сая би Англид очихдоо яг энэ Кембриджийн боловсролын үнэлгээний төв хүмүүстэй уулзсан. Тэгээд энэ асуудлуудыг ярьсан. Ингээд манай Британий парламентын бүлгийн дарга Батуул дарга бол яг энэ асуудлыг бол дэмжих ёстой. Өөрөө ерөнхий сайд тэр үед хийжсэн хүний хувьд яг энэ засгийн бодлогыг үргэлжлүүлэх ёстой гэдэг ийм байр суурийг бол илэрхийлсэн. Английн зүгээс бол та бүхэн ажиллах юм бол бид бэлэн байна гэдгийг бол хэлсэн. За ингээд би эхний шатанд бол өөрийнхөө санаачилгаар олон одоо шат дараалал төрийн албаны том хүнд сурталуудыг хүлээхгүйгээр өөрийнхөө санаачилгаар эхнийх нь тэр төлбөр зардлыг нь өөрийн санхүүжилтээр хийгээд дүүргийнхаа нэг сургууль дээр би нэг туршаатхыг гэж бодож байгаа маа. Тэгээ энийг энэ тэрэлж боордын сургууль Royal Academy-ийн багш нарыг одоо тусламжтайгаар сонгон хайрхан дүүрэг дээр сонгон хайрхан дүүрэг ба Кембриджийн хөтөлбөр гэдэг хөтөлбөрийг хэрэгжүүлж үзээд болж ивэл дүүргийнхаа бүх сургуулиудаар энийг явуулаад ингээд нийслэлийн хэмжээнд энийг үлгэрчилсэн байдлаар хийя гэж ингэж бодож байгаа. Энэ бол Кембриджийн олон улсын төвийн багшийн эрх олгох сургалт байна. Ингээд энэ сургалтын тусламжтайгаар нэг сургуулийг сонгож байгаа. Энэ бол яг 29 жил сургууль баригдаагаа манай сонгон хайрхан дүүргийн 23 дугаар хороондох одоо Хамбын овооны хажуудлын сургууль гэр хороол энэ сургуулийг одоо 9 дугаар сарын 1-нд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар ашиглалтанд өгч байгаа. Тэгэхээр энэ сургууль дээр бид эхлээд энэ Кембриджийн хөтөлбөрийг туршия гэж байгаа.
гэр хорооллын дунд энэ сургууль дээр. Тэгэд энэ багш нарынхаа сонгон шалгуултын 1-р шат бол өнөөдөр та бүхэн CV тодорхойлт хүсэлтийг өгж болно. Тэгээд 50 багшийг Royal Academy олон улсын эрхтэй сурагч багш 2-р төвчний вакуумжуулсан сургалтанд хамруулна. 2-р шатнд сургалтанд оролцогчийг тусгаалсан шаардлагаараа шалгаруулж 15 багшийг Кембриджийн олон улсын төвийн хөтөлбөрийн дагуу сургалтанд хамруулж олон улсын сурагч багшийг ирэх болгоно. Ингээд 3-р шат нь болохоор олон улсын сурагч багшийг ирэх авсан багш нараас 5 багшийг шалгаруулад Тайван улсад 7 хоногийн багшийн хөгжлийн энэ сургалтанд яг энэ Кембриджийн заах арга зүйн сургалтанд хамруулна. Тухайн 5 багшийг 23 дугаар хороонд шинээр баригдаж байгаа сургуулиудад ажиллах санал тавина. Үүний дараа 15 багшууд Кембриджийн олон улсын үнэлгээний төв эрхийг олгоно. Тэр багш нарыг хаанч ямар ч одоо байдлаар сургуулиуд ураад ажиллах болцоог хангана. Ийм хэлбэрээр би 20 оноос ахуулаад 62 дугаар сургууль дээр хэрэгжүүлнэ. Ингээ 12 дугаар сургууль дээр сонгон хайрхан дүүргийг бүхэлд нь Кембриджийн хөтөлбөрийг хэрэгжүүлсэн дүүрэг болгоно гэсэн. Ийм одоо санаачлагыг гаргаж байгаамаа. Тэгээ та бүхэн болоод үүнд идэвхтэй хамрагдаж болно. Тэгээ би энэ вакуумжуулсан сургалтанд хамрагдсны дараа бол Royal Academy 2-р төвшний сургалтын сургагч багш шүү гэдэг байдлаар бол хамруулна. Одоо энэ сонгон хайрхан дүүрэг шинээр баригдаж байгаа энэ сургууль дээр энэ ажлаа хийя гэсэн. Би яг ийм бодолтойгоор өнөөдөр энэ сонгон хайрхан дүүрэг ба Кембриджийн хөтөлбөр гэдэг хөтөлбөрөө та бүхэн танилцуулж байгаамаа. Багш нар хөгжсөн цагт бол та бүхний одоо дагаад нийгмийн баталгаанд сайжрна, тэгээ оюутнуудын энэ боловсролын тэгш хүртээмж сайжрна гэдэг асуудлыг бол бид мартах ёсгүй. Тэгэхээр багш нар бол одоо энэ нийгэмд лаа асааж байгаа хүмүүс, гэрэл асааж байгаа хүмүүс. Тийм ч учраас би үргэлж бас та бүхэндээ хэлдэг. Та нар бол багшийн хөгжлийг дэмжих тухай хуультай болсон. ЮНЕСКО хүртэл багшийн хөгжлийг дэмжих тухай хуультай орон, боловсролыг дээдлэгч орон та нар муу юмаа гэдгээр бахархаж баярлж бас хэлж ярьж байна. Олон улсын төвшөнд бас Монгол бас багшийн хуультай гэдгээрээ бахархаж болно. Энэ хуулиа хэрэгжүүлээ. Заалт дүрийг нь бариад яв. Энэ хууль та бүхэнд их олон зүйлийг авчирнаа. Сая энэ хуулийн маань одоо хэрэгжилт сая маш шуурхай ажиллаж манай одоо энэ салбарын яам болов санаачилж багшийн их хурлыг зохион байгуулж маш олон асуудлыг шийдвэрлсэн. Би нийт багш нарынхаа өмнөөс бас салбарынхаа яамд их баярлж талархаж байгаагаа бас илэрхийлэх нь зүйтэй гэж одоо бодож байгаа. Цаашдаа бол Монголын залуу багш нарынхаа холбооны бас энд байгаа нийт залуу багш нарынхаа тусламжтайгаар салбарынхаа яамтай хамтарч, нийслэлтэйгээ хамтарч, энэ сайхан эрч хүчтэй залуу багш нартайгаа хамтар дөнгөж 22-3 настай олон сайхан эрч хүчтэй энэ багш нарын урмыг нь мохоохгүйгээр нэг дэлхийн багш болгочих юмсан да. Дундуур нь солонгос руу алдчмааргүй байгаа аахгүй. Тэгэхээр үүний төлөө бас хамтдаа явах ёстой. Тэгээ би та бүхэндээ байнга хэлдэг үг байгаа. Монгол эх орны өнцөг улам бүрт оюун санааны нар мандуулахыг бол та бүхэн шийднэ. Та бүхэн шийднэ. Тэгэхээр агуу багшийн гар дээр эх орны маргаашийн нар манддаг. Тэр мандуулах үүргэнч, эрхэнч, боломжинч зөвхөн та нартай л байгаа шүү. За ингээд та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээ энэ хөтөлбөрт маань идэвхтэй оролцоорой. За багш нартаа энэ өдрийн мэнд өргөе. Бүгдээрээ сайн байцгаана уу? Сайхан цуцгааж байна уу? Англиар сайхан цусаж байна уу гэдгийг юу гэдэг юм бол? За өнөөдөр учрал гишүүнийхээ бас зохион байгуулж байгаа, санаачил зохион байгуулж байгаа энэ багш нарын энэ томоохон уулзалт болж байгаа, төслийн танилцуулга болох гэж байгаа гэдэг ийм сайхан зарыг сонсоод учрал гишүүн маань бас салбарын сайдын хувьд энэ багш нартай маань уулзаач энэ төслийн танилцуулга дээр оролцооч гэж өрснөө дагуу орж ирж бас та бүхэнтэйгээ нэг салбарын ганц хоёрхон зүйлийг бас мэдээлэл болгож хэлье гэсэн ийм бодолтойгоор орж ирлээ. Юуны дөрөнд бас боловсролын салбарт үйл ажиллагаа явуулж байгаа олон үйл ажиллагаануудыг дэмжиж салбарын бодлого, салбарын хууль эрх зүйн орчныг боловсронгуй болгоход учрал гишүүн бол маш үнэтэй хөв нэмэр оруулж ирсэн.
багшийн хөгжлийг дэмжих тухай хууль нодон жил батлагдсан. Энэ хуулийг санаачилж одоо анханаас нь барьж авч хөөцөлдөж их хурлаар батлуулах энэ том ажлын ард бол одоо учрал гишүүн гарсан. Тэгэхээр Монголын нийт одоо олон мянган багш нарынхаа нэрийн өмнөөс энэ багш нарынхаа бас нийгмийн асуудлыг, энэ багшийнхаа хөгжлийн асуудлыг тусгасан ийм том хуулийг батлуулсан учрал гишүүндээ та бүхнийхээ нэрийн өмнөөс бас чин сэтгэлийн талархал дэвшүүлж байна. Тэгээд 2-3 зүйл дээр би зүгээр давчхан бас мэдээлэл өгье гэж бодож байгаа. Боловсролын тухай хууль одоо намрын чуулганаар өргөн барихаар ажиллаж байгаа. Боловсролын тухай хууль шинжилсэн найруулга байх уу, нэмэлт өөрчлөлт байх уу гэд нэлээх ярьж байгаад ер нь бол Монгол улс нэг л боловсролын тухай хуультай байвал яадаг юм гэж. Одоо боловсролын тухай хууль, ерөнхий боловсролын, баг дунд боловсролын, сургуулийн өмнөх боловсролын, дээд боловсролын гингээс салбар хуулиудтай. Оросын холбооны улс нэг болгосон байна бүгдийг нь. Боловсролын тухай хууль, тэгээ дотроо бүлгүүдтэй. Тэгээд энэ дээрээ бид нар бас мэрэгжлийн боловсролын асуудлыг бас татаж оруулж ирэх хэрэгтэй. Энэ хуулиараа бид нар нэлээд олон асуудлуудыг тусгаж оруулж ирэх ёстой гэж бодож байгаа. Сая бас та бүхэн учрал гишүүний ярианд орж ийн бас нэг хандлага өөрчлөх асуудал байгаа юм аа. Хандлага өөрчлөх. Одоо бид нар боловсролын тухай хууль, багшийн хөгжлийн хууль гэдэг дандаа одоо заах, сургах одоо нөгөө нэг teaching гэж ярьдаг шүү дээ. Teaching. Одоо нөгөө дэлхийн өндөр хөгжилтэй улс орнууд маань яаж энэ боловсролыг тэргүүлэх салбараа болгосон улсууд маань хуулийнх нь одоо агуулга, хандлага, концепц нь ямар байна гэхээр learning гэдэг рүүгээ явцсан. Teaching-ээс learning. Суралцахад нь туслах. Бид нар дандаа нэг талтай төрөөс ингэн. Төрөөс ингэж заана. Багш одоо ингэж заах ёстой. Багш ингэж хүүхдүүдээ сургах ёстой. Багшийн үүрэг хариуцлага ийм гэж яваад байдаг. Тэгвэл нөгөө талд суралцагч ямар байх ёстой? Суралцагч юуг яаж сурах ёстой? Тэрэнд нь багш яаж одоо дэмжлэг үзүүлж зөвлөх ёстой юм гэж. Бид нар Норвегийн, Скандинавын орнууд ч одоо боловсролоор тэргүүлэх л гэж явж байгаа шүү дээ. Бас адилхан цөөхөн хүн амуудтай, үн төлбөргүй сургалт боловсролын системтэй Финлянд байна, Швед байна, Норвеги байна. Хуулиудын татаж үзэж байна. Ерөөсөө л тэнд хуулинд нь юу байна? Энэ хүүхдийг амьдралд гарахт нь туслах. Амьдралд одоо энэ хүүхдийг бэлтгэх. Ерөөсөө л тийм л агуулгатай. Хичээлийн хөтөлбөр агуулга, суралцахуун зорилтууд нь тийм байна. Тэгэхээр тэр чиглэл рүү нэг жаахан баг боловч гэсэн өөрчлөлт оруулаад Монголынхоо нөхцөл тохирсон маягаар энэ хуулиа нэг өөрчлөё гэсэн ийм агуулгатай хуулийн одоо концепцаа нэг ийм агуулгаар одоо боловсруулад ажлын хэсэг ажиллаад эхэлж байгаа. Намрын чуулганы хугацаанд бид нар нэг өргөн бариад тэрний наан яах вэ гэхээр бүх шатны хилцүүлгүүд явна. Аймаг орон нутгуудаар багш нараар хуулийнхаа агуулга дээр саналууд авна, хэлэлцүүлэг явна. Тэгээд багшийн хөгжлийг дэмжих тухай хуультай болцсон. Одоо боловсролын тухай хуулинд боловсрол гэдэг юм аа оруулж ирэх хэрэгтэй байна. Одоо манайд байгаа боловсролын хууль энэ салбар хуулиудад юу вэ гэхээр боловсролын тухай хуулийн сургуулийн стандарт, багшийн асуудал, багшийн үүрэг хариуцлага, сургалтын байгууллагын үүрэг хариуцлага, нөгөө яамны үүрэг хариуцлага гэх нэг дандаа тийм байгууллагуудын юм байгаад байгаа байхгүй юу? Тэгэхээр боловсрол гэдэг чинь ер нь юу юм бэ? Яг одоо ямар агуулгатай энэ 2000 одоо энэ 18 онд 19 онд 1-р ангид орж байгаа хүүхдүүд чинь 30 онд 12-р анги төгсөх гээд байна. 30 оны дэлхийн ертөнцид 12-р анги төгсөж гарч байгаа хүүхэд 30 оны тэр нийгэмд одоо хөл нийлүүлэл амьдралд орж алхахад бэлэн тийм хүн болсон байх учиртай. Учраас манай боловсролын тогтолцоо ямар байх ёстой юм? Боловсролын агуулга хөтөлбөр ямар байх ёстой юм гэж. Тэгэхээр энэн дээр бол хамгийн чухал юм бол одоо яг та бүхний эзэмшсэн мэрэгжил англи хэл. Дэлхийн нийтийн хэл болж байгаа. Энэ хэлийг бол одоо 12-р анги төгсгөл бүрэн эзэмшсэн. Дэлхийн аль улс оронд очиод суралцахад бэлэн. Дэлхийн аль улс орны одоо өөрийн үе тэнгийн хүүхэд залуучуудаа харилцахад бэлэн. Ийм баймаар байна. Ийм мэрэгчлэнүүдийг бид нар бэлтэж гаргамаар байгаа байхгүй юу?
Үнэхээр бол хилтэй бол хөлтэй гэж хэлгүй болохоор хөлөнд шүдэр тушаатай болчиход байна шүү дээ. Маш их боломжууд дэлхийгээр дүүрэн байна. Тэгэхээр энэ боломжуудыг одоо бас хүүхэд багчуудаа нээж өгөх, энэ боломжуудыг одоо хүүхэд энэ боловсролын системд нэвтрүүлэх энэ л зорилт байгаад байгаа юм л да. Тэгэхээр энэнд нь одоо та бүхэн бол одоо тэр 30 онд дэлхийн ертөнцид одоо амьдралд хөл тавьж алхаж орох тэр хүүхдүүдийг тэр чөдөр тушаагүй болгох тэр хүүхдүүдийг амьдралд нь одоо ингээд бэлэн болгож гаргах энэ гол үүрэг хүлээж байгаа мэрэгжилтэй багш нар байна. Тэгэхээр энэ чиглэлээрээ бол одоо сая учрал гишүүний ярьсан энэ олон улсын хөтөлбөрүүд одоо ганцхан Кембриж биш тийм ээ. Янз бүрийн олон улсын хөтөлбөрүүд байгаа. Эднэрийг одоо яаж Монголын хөрсөнд буулгаж дэлхийн хэмжээний олон улсын хэмжээний одоо энэ мэрэгжилтэй хүмүүсээ бэлдэх үү? Хамгийн гол нь энэ мэрэгжилтэй хүмүүсээ бэлдээд гадагшаа алдаад амиргүй байна. Гадагшаа алдаад амиргүй байгаа. Өнөөдөр бидний нэг санаа зовоож байгаа зүйл ямар юм байна гэхээр одоо ингээд орчлон гэдэг юм уу, бритиш гэдэг юм ингээд өндөр төлбөртэй мундаг хүүхдүүд ингээд төгсгөж гаргаж байна. Гэтэл энэ хүүхдүүд маань төгсөөд одоо тэр өндөр хөгжилтэй орн руу бакалавр, магистргээ явчаад эргэж ирэх үү гэдэг асуудал байна. Эргэж ирэх үү? Одоо түрүү чинь нэг төгсөл мөксөлт хийж гэнэ үгүй юу? Тэр сургалтын хөтөлбөрөөр төгссөн хүүхдүүд нь буцаад Монголд ирээд яг Монголын боловсон хүчнүүд болж ажиллах уу гэдэг бол эргэлзээтэй асуудал болсон байна. Эргэлзээтэй. Яагаад? Одоо энэ олон улсын хөтөлбөртэй сургуулиуд дээр нэг гарч байгаа юм. Манайх бол одоо их түүхийн боловсрол, их хэлний боловсрол, одоо иргэний боловсрол гэж нэрлэдэг байгаа. Би энэ нэрийг өөрчлөе гэж бодоод байгаа. Монгол ёс хүмүүжлийн гэдэг. Яг Монгол хүн болгож төлөвшүүлэх энэ хөтөлбөр бол сургуулийн өмнөх боловсрол, ерөнхий боловсрол хоёр дээр байх хэрэгтэй байхгүй юу? Энэ дээр шатараас анги ахих тусмаа яг Монгол хүн болж төлөвшөх энэ хичээлийг бид нар яаж ирсэн гэхээр сонгож суралцдаг хичээл болгоцсон. Нэг хэсэг бүр Монгол хэл уран зохиолын хичээл түүхмөх орхооч байсан. Ямар бодлого явсан. Ингээд нэг Монгол сэтгэхүйтэй, Монгол одоо эх орондоо хайртай хүн гэхээр одоо бас попперсон болчих юм уу яах юм. Яг Монгол хүн болоод эргээд тэр өндөр хөгжилтэй орнуудаа суралцж ирээд эндээ ажиллаад энэ Монгол эх орондоо одоо сайн мэрэгчлэн болж ирмээр байна шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол нэлээд хүндрэлүүд гарч байна. Тэр олон улсын хөтөлбөртэй сургуулиуд чинь цаг нар нь их нарийн байдаг юм байна. Ийм хичээлийг заавал үзэх ёстой. Монгол улсын ерөнхий боловсролын сургууль заадаг энэ хичээлүүдийг заавал үзэх ёстой гэхээр нэг орон нэрийн төдийнийг авчуулаад ингээд өнгөрөөд байх болтой юм байна. Бид нар чинь олон улсын хөтөлбөртэй энэ Монголын ерөнхий боловсролын сургуулийн хөтөлбөр энэ төр бол биднэрт нэг хамаарлаггүй гэдэг юм байна. Тэгэхээр энийг бол одоо бас цаашдаа бас бид нар ярьж хөөрөхөөс өөр аргагүй болж байгаа. Яаж энэ мундаг одоо жилд 10-20 сая төгрөг одоо тэрнээс дээш хидч байдаг төгрөг төлж боловсрол эзэмшиж байгаа энэ хүүхдүүдийг л Монголдо нутагшуулах хэрэгтэй байна. Дараагийн нэг асуудал энэ Кембриджийн хөтөлбөртэй сургууль, лаборатори сургуулиуд энэ төр гэдэг ойлголтууд байгаа. Та бүхэн мэдж байгаа. Энэ Кембриджийн хөтөлбөрийг бол дэмжиж байгаа. Одоо нэг төрийн өмчийн 3 сургууль байна. Одоо энэ жил бас сонгон хайрганд өргөд орох гэж байгаа. Энэ сургуулиудын зорилго нь тэр өндөр төлбөртэй хувийн сургуулиудад сурч чадахгүй байгаа жирийн айлын чадaltaй толгойтой хүүхдүүдийг төрөөс үн төлбөргөө сургах зориултаа юм шүү дээ. Тэгээд тэнд чинь маш олон хүүхдүүд өрсөлддөг, шалгаруулалт нь нээлттэй болдог. Тэгээд тэр сургуулиуд бол одоо яг жирийн одоо бид нар судалгаа авсан нийт хүүхдүүдийн дийлэнх нь дундаж орлоготой жирийн айл өрхүүдийн хүүхдүүд байна. Тэнд бол одоо төрийн өндөр албан тушаалтан мушаалтнуудын хүүхдүүд гэдэг юм уу, тийм одоо хүүхдүүд ялгарч ордог юм бол нэгд байхгүй. Яг толгоогоор шалгалтаа өгөөд орж байгаа хүүхдүүд. Тэгэхээр энийг бол цаашид дэмжих хэрэгтэй юм байна. Олон Кембриджийн сургалтаа сургуулиуд Монголд бас бий болох ёстой. Ганцхан Кембриж биш, бас ийм олон улсын хөтөлбөртэй ийм сургуулиуд тэр ахуй орчин нөхцөл, танхим, зохион байгуулалт, сургалтын агуулга хөтөлбөр бүгд бас олон улсын жишигт нийцгүүц ийм сургуулиуд олон байх хэрэгтэй юм байна. Тэгэхээр бид нар яамнаас ямар бодлого барьж байгаа гэхээр одоо энэ лаборатори гэж ярьж байгаа 40 сургуулаа бид нар яах юм бэ? Энэ 40 сургууль бол
лаборатори гэдэг нэртэй анх байгуулагдахдаа энэ цөм хөтөлбөр гэдэг хөтөлбөрийг одоо анхан шатных нь одоо туршилтуудыг явуулж байгуулагдсан байхгүй юу? За одоо энэ хичээлийг шинээр орно. Цөм хөтөлбөрийн дагуу энэ хичээлийг энэ лаборатори сургуульд ихэж нэг заагаад улс орон даяар 40 сургууль. За тэгээд нэг жилийн дараа тэр хөтөлбөр нь болж гин үү болохгүй байна уу гэдгийг үзээд за ингээд болдох юм байна гэд улс орон даяар тэр хөтөлбөрийг дараагийн жил нь ерөнхий боловсролын сургуулиудад заадаг. Ингэж яваад үндсэндээ өнгөрсөн жил хамгийн сүүлийн 12 дугаар ангийн хичээлүүд номууд хэвлэгдээ сургалтын агуулга хөтөлбөр батлагдаад үндсэндээ лаборатори сургуулиудын үүрэг дууссан. Одоо тэнд ямар хичээл үзэж байгаа вэ? Жирийн ерөнхий боловсролын сургуультай яг адилхан хөтөлбөрөөр хичээлж байгаа. Лаборатори гээд илүү өөр юм уу өөр төвшний хичээл хөтөлбөр үзэж байгаа юм бол байхгүй. Тэгэхээр бид нар нэгэнт материалын баазыг сайжруулад орчин нөхцөлийг нь бас сайжруулад нэг ийм 40 сургууль бэлтгэсэн юм чинь энэ 40 сургуулаа түшиглээд дараагийн шатны ямар сургалтуудыг ерөнхий боловсролын сургуулийн дараагийн шатанд хүрэх тэр сургалтуудыг юуг энэ 40 сургууль дээрээ явуулж болох вэ гэдэг юмыг бид нар ярилцж байна. Мэдээж төсөв санхүүтэй холбоотой юмнууд байгаа болохоор сүндэрлэлтэй юмнууд бий л дээ. Тэгэхээр энэ дээр бас учрал гишүүнийг бас тодорхой саналууд байвал бидэнтэй бас хамтарч ажилласаа гэж бодож байгаа. Энэ 40 сургуулийг цаашид ахаад дараагийн шат бид нар зүгээр нэг жирийн ерөнхий боловсролын сургууль болгочмоорг байгаа байхгүй юу? Тэгэхээр дараагийн шатанд илүү чанаржуулсан хөтөлбөр хэрэгжүүлдэг ийм сургуулиуд болгочё гэсэн ийм бодлоготой бол ажиллаж байгаа. За гадаад хэлний багш нартайгаа холбоотой асуудлаар бол хөрш орнуудтайгаа бас бид нар нэлээд ажиллаж байна. За мэдээж одоо энд бол англи хэлний багш нарын асуудал яригдж байгаа. Одоо биднэрт нэг зовлонтой юм хөдөө орон нутгуудад нийслэлдэж байгаа да. Англи хэл, орос хэл хоёрыг ингээд үзээд яваад. Хөдөө бол англи хэлний багш нарын хомсдол ихтэй гадаад хэл гэхээр орос хэлээ голдууд үлхүү үзээд. За эсвэл англи хэлийг орос хэлний багш нар нэг англи хэлний дамжаанд суучаад тэгээд тэрүүгээрээ ингээд яваад байдаг. Үндсэндээ 12 дугаар анги төгсөхдөө оросчгүй англичгүй хүүхдүүд л төгсчих гээд байна л да. Гэхдээ ер нь төгсөөд байгаа. Одоо нуух юу вэ? Ихтэй сургуульд орж байгаа хүүхдүүд. Тэгэхээр энийг одоо бид нар нэг зэгцлээд одоо Оросын холбооны улс бол жишээлхэд орос хэлний багш нараа чинь одоо дэмжиж, мэрэгжлийн дээшлүүлээ. Оросын багшийн дээд сургууль дээр бол одоо багш нарын чинь хүлээж авахд бэлэн байна гэдэг асуудлууд яригадаад байдаг. А тэгвэл бид нар энэ англи хэлний багш нараа яаж дэмжихээр байна? Сая би сайдаар томилогдоод 3 сар гаруй болж байгаа. Англи элчин сайд, Австрали элчин сайд, Шинэ Зеландын элчин сайдуудтай уулзаад гурвуулантай ярьсан нэг асуудал англи хэлний багш нарыг бид нар бол нэлээд тийм сайн мэрэгжил дээшлүүлэх сургалтуудад хамруулмаар байна. Танаа хөтөлбөрүүдээс оруулж ирж Монголд бас сургая. Танаа тэр хөтөлбөрүүдэд бас хамруулъя. Тухайн улс оронд нь та бүхэн нэг засгийн газрынхаа шугамар дэмжээж туслаач гэд бүгд нааштай хариу өгж байгаа. Яриа хэлцээрүүд явж байна. Шатараасан ийм арга хэмжээнүүд хийж хэрэгжүүлэхээр ажиллаж байгаа. Тэгэхээр энийгээ бол бид нар цаашдаа англи хэл, орос хэл хоёрын асуудлыг яаж баланслуулж явах вэ гэдэг нэг юм байгаа. Аль аль нь л одоо нөөбийн 5 хэл гэдэг шиг маш тийм чухал хэрэгтэй хэлүүд байгаа. Хөрш орнуудын хэлийг бас судалмаар байдаг тийм ээ. Тэгэхдээ энэ тэргуунд бид нар бол 12 дугаар анги төгсөж байгаа хүүхдүүдээ англи хэлтэй хүүхдүүд болох ийм зорилт бодлого дээр бол байгаа гэдгийг та бүхэнд хэлье. Тэгэхээр англи хэлний багш нарын одоо тодорхой төсөл хөтөлбөрүүд хэрэгжүүлэх юм дээр бол учрал гишүүнтэйгээ бас хамтарч ажиллахдаа бол бэлэн байна. Таны саяны төсөл санаачлагуудыг бас сонслоо. Ийм олон төсөл хөтөлбөрүүдийг манай сургалтын байгууллагууд, төрийн бас байгууллагууд бас нэлээд сайн хэрэгжүүлээсэ гэж ингэж бодож байна. За ер нь бол яг энэ чинь ерөнхий боловсролын багш нар байгаа болохоор эцэст нь хэлэхэд би өнөөдөр төрийн ордонд бас хэвлэлийн хурал хийлээ. Ер нь боловсролын байгууллага нөгөө муул бол аль талын юу гэдэг вүлээ. Тэрэн шиг одоо ингээд нэг нийгэмд болж байгаа энэ хүүхдтэй холбоотой, хүүхэд хамгаалалттай холбоотой энэ олон асуудлууд дээр бас боловсролын байгууллага нөгөө л нэг багш нар руугаа бас асуудал яриад байдаг болохоор энийг бол одоо бас хаанаа бас ойлгох хэрэгтэй гэдэг ийм зарчим байр суурь илэрхийлж яваа. Би сая ойрхоны хугацаанд нэг 6 аймаг 2 дүүрэгт ажиллалаа. Багш нар бүгд л ярьж байна. Одоо ингээд нэг анги засвар юм гэлээл гэх юм.
хүүхдүүдэд 100-ыг 90-70 руу гэж болохгүй л гэх юм. Багш нарын ажлын ачаалал их байна. Багш нар бол одоо үнэхээр бас авж байгаа цалинтайгаа харьцуулахад бол үнэхээр ачаалалтай ажиллаж байна. А нөгөө талаараа багш нар бол хамгийн хариуцлагатай ажиллаж байна. Өнөөдөр боловсролын байгууллага бол харьцангуй хүүхдийн эрхийн зөрчил, хүүхд хамгааллын асуудал харьцангуй хамгаалагдсан орчин болсон байна. Өнөөдөр Монгол улсад 1 сая хүүхэд залуучууд сургуулийн өмнөх боловсрол, ерөнхий боловсрол, дээд боловсролын байгууллагад сурч хүмүүжиж байна. 100-аад мянган багш ажилтан албан хаагчид ажиллаж байна энэ салбарт. Монгол улсын төрийн албан хаагчдын 54% нь манай яамны харьяанд байгаа шүү дээ. 105 мянга. 190 мянган төрийн албан хаагч. 1 сая хүүхэд залуучууд өдөр тутам энэ сургалтын үйл ажиллагаанд орж байна. Хаана хүүхдийн эрх зөрчигдөж байна? Хаана хүүхэд хамгааллын асуудал гарч байна? Гэр бүлийн орчинд, ахуйн орчинд, зам тээврийн осол гэмтэл олон нийтийн газар тийм ээ. Сургуулиас гараад хүүхдийн эрх зөрчигдөх асуудал яригдчих. Тэгвэл энэн дээр боловсролын байгууллагыг одоо ингэээс илүүтэй эцэг эхийн үүрэг оройлыг бас нэмэгдүүлэх ёстой болсон байна гэдэг юмыг би хэлээд байгаамаа. Одоо бол бити багш нар руу минь бити дайраа. Багш нарын маань одоо хангалттай үүргээ биелүүлж байна. А багш нартай холбоотой төр заах арга, багш нар өөрийгөө хөгжүүлэх, багш нар зарим нэг багш нартай холбоотой ёс зүйн асуудал гэдэг юмнууд бий. Тэрийг бол хүлээн зөвшөөрнө. Гэхдээ тэр бол нийгмийг хамаарсан тэр олон одоо боловсролын 2000 гаруй байгууллагууд дээр тийм хавтгаарсан юм бол байхгүй. Нэгээс 4-р сард цагдаагийн ерөнхий газраас гарсан хүүхдийн эрх энэ зөрчилтэй холбоотой 680 гэмт хэрэг зөрчил бүртгэгдснээс 660 сургалтын бус орчинд байгаа шүү дээ. 90 хэдэн хувь нь. Яаж юм хүүхэд зам тээврээ осолж хүргэгдэж байна. Хүүхэд гэртээ галд төлөгдөж байна. Эцэг ихтэй хүчирхийл дөртөж байна, зодуулж байна. Эцэг эхийн хараа хяналтгүйгээс болж гол усан дүүхээс өсвөлээд ингээд. Тэгвэл энийг одоо хуулийн эрх зүйн орчин ямар байна гэсэн? Ерөөсөө л сургууль багшийн эрх үүргийг л нүдэд хариуцлагажуулаад ингээд яваад байснаас биш. Нөгөө талд нь хамгийн чухал хүүхдийн хамгийн их цаг заваа зарцуулдаг гэр бүлийн орчин буюу эцэг их асран хамгаалагчдын асуудлыг үүргэжүүлээгүй хариуцлагажуулаагүй гэсэн. Ийм болохоор одоо бүгдээр би багш нартаа уриалж байгаа юм. Боловсролын байгууллага бол харьцангуй энэ хүүхдийн эрх энэ зөрчил хүүхэд хамгааллыг одоо харьцангуй сайн одоо мөрдөж биелүүлж байгаа хамгийн ийм сайн орчин болсон байна шүү. Бид нар бол өөрснийгөө бол голж хизээч болохгүй. Стандарт дүрм журм бүгд мөрдөгдөж байна. Сайжруулах юмнууд бий. Тэгэхээр энэ тал дээр манай багш нар бол бас нэг бодлого ойлголттой байгаасаа гэж ингэж бодож байгаа. Багшийнхаа нэр хүндийг сайхан өргөцгөөё гэж бас та бүхэндээ уриалж байгаамаа. Тэгээд сая багш нарын 7 дугаар их хурал болсон. 7 дугаар их хурал дээр бас учрал гишүүн маш сайхан үг хэлсэн шүү дээ. Залуу багш нарын холбоог төлөөлж. Багш нартай хандаж уриалга гаргасан. Багш нар өөрснийгөө хөгжүүлмээр байна. Одоо хэдүүлээ ингээд нэг багш болцсон гэдэг ингээд тэгээ нэг багшийн мэрэгжил дэвшлүүлэх институтийн нэг 1 жил, 5 жил, 10 жилээр яадаг нэг апдейт хийдэг тэр сургалтандаа ингээд явчоод сэтгэл хангалуун байж болохгүй. Цаг үе чинь өөр болж байна. Нэг л өдөр хүүхэд чинь зааж байгаа үг чинь урдаас чинь англиар ус цас яриад нэг байдалд оруулах вэ. Өөрснийгөө сайхан хөгжүүлээрэй багш нар минь. Өөрснөө багш нар бие биендээ уриалаарай. Багш гэдэг нэр хүнд бол асар их энэ нийгэмд асар их нэр хүндтэй мэрэгчлээ. Та бүхэн мэрэгчлэрээ бас бахархдаг байх гэж бодож байгаа. Энэ сайхан мэрэгжил, энэ сайхан нэр хүндийг бас өндөрт өргөж явах асуудал бол энэ салбарын багш болгоны одоо чин сэтгэлийн нэн тэргүүний үүрэг шүү гэдгийг та бүхэнд бас салбарын сайдын хувьд захиж хэлье. За дэлхийн нийтийн хэлийг сургалтлагчдаа эзэмшүүлж байгаа эрхэм багш нарт энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгээд өөрийнхөө судалж байгаа сэдв хийж байгаа ажлынхаа хүрээнд
ялангуяа гадаад хэлний багш нартаа зориулсан энэ хэсгийг онцолж аваад энэ илтгэлийг хилцүүлэхээр болж байгаамаа. За тэгээд ойдогтуултын аргаар гадаад үг цээжлэх гэж байгаа. Тэгэхээр ойдогтуултын арга гэж юу нь яг ямар аргачлал юм бэ? Ерөөсөө энэ бол хоёр тарих идэвхжүүлэх ийм хөтөлбөр байгаа. Үүн дээрээ тулгуурлаад ерөөсөө мэдээллийн олон төрлүүд байдаг. Энэ олон төрлийн мэдээллийг системтэйгээр тогтоож хэрэгтэй үедээ санах. За мөн хурдтай сэтгэх боломжийг олгодог ийм л аргачлал гэсэн үг. Тэгэхээр энийг хэдүүлээ гадаад хэлний үг цээжлэхдээ одоо хэрхэн ашиглаж болох юм бэ гэдэг дээр ярилцаад явах нэ. За тэгэхээр хоёр тарих идэвхжүүлэх хөтөлбөр бол маш энгийн зүйлээс эхэлдэг. Тэгэхээр жоохон та бүхнийг идэвхжүүлэх үүднээс цөөн хитэн дасгалыг хамтдаа хийцгэн. Энэ бол одоо та бүхэн хоёр тарихаа удирдах, хоёр гараа тэнцвэрээр хянж чадж гэнэ гэдгийг шалгаж байгаа ийм дасгал шүү. За хамтдаа энэ заяа. Миний гарын хөдөлгөөнийг дураач чинь энэ хөдөлгөөнийг бас дүрс зургаар илэрхийлсэн байгаа учраас та бүхэн манд бас хийх боломжтой. За эхний дасгал. Баруун гараа өргөөд атгахчээ. За зүүн гараа шулуун байдлаар за атахгүй. За ингэж барих нь. За зөрүүлээд солбно. Зүүн гараа атгалаа. Баруун гараа шулуун. За дахин. Солбоо. За одоо энэ маш хурдан. За энийг маш хурдтай гэрээ. Дараа нь энийг жоохон хөндрүүлээд өгье. Алга ташаа шүү. За зүү хийж гэнэ. За энэ ихний дасгал. За хоёр дахь дасгал юу вэ? За баруун гараараа хамраа бариад. За зүүн гараа доогуур нь явуулаад чихээ. За солби. Зүүн гар хамар барьлаа, баруун гар доогуур яваад чихээ. За маш хурдан. За энэ дасгалыг маш сайн хийн шүү. За 3 дахь дасгал. За баруун гарынхаа эрх урууг нуглаад за ингээд сарвчлаад авч. За зүүн гарын эрх уруугаа гоцоолгоод атгах. За зүрүүлээд игээ. Ахаар. За ахыг. За маш хурдан. Энийг бас хөндрүүлээ. Хөндрүүлээд алга ташилтай яваарай. За маш хурдан. За хийж чадчихвал сайн байх шүү. Бидний хоёр тарих хоёр гарыг диагноз хариуцдаг тий. За хоёр гараа бүрэн дүүрэн хянч чадж гинэ гэсэн үг. Хоёр тарихыг өөрөөр хэлбэл бүрэн дүүрэн ашиглаж гинэ гэсэн үг. За одоо дараагийн дөрөв дэх дасгал. Яг саяныхтай адилхан эрх уруугаа нугалчих, гараа шулуу. За тэгээд нөгөө гарынхаа эрх уруу гоцоолгоод атгачих нь. За энийг яг солбот юм. Алга ташаа. За яаж вэ? За одоо сүүлийн дасгал шүү. За энийг гэртээ яриад бас сайн игээрээ. Хүүхдүүдээ ангийнхандаа бас энийг зааж өгөөрэй. Ийм энгийн дасгалуудаас эхэлдэг байна. Хоёр тарих хөгжүүлэх энэ дасгалууд бол. За сүүлийн дасгал бол яах ёстой вэ гэхээр за баруун гараар ог гэд барьчих. За зүүн гарынхаа хоёр уруу гоцоолгоч. Уг нь бид нар хоёр гараа хянж явах ёстой шүү дээ тарих маань тий. Хоёр гараа хянж чадж гэнэ бүрэн дүүрэн. За маш хурдан гэрээ. За тэгээ хөндрүүлээд алга. За ийм энгийн дасгалуудаас эхэлнэ гэсэн үг. Эн чинь цаашаа гүнзгийрнэ. За яа. Хүндрээд явдаг. Тэгэхээр бүх юмны суурь бол одоо
хоёр дариг хөгжүүлж чадсанаар бид нар арай илүү юмыг нэг олон талаас харна, бүтээчээр сэтгэх юм боломжийг бас олгодог юм а гэсэн. За одоо яг гол сорил руу орж ирж байна. Би та бүхэнд нэг игнэндээ 30 цифр бүхий 10 игнэ, нийт 20 игнэ 600 цифрыг тогтоогоод надад дараалал нь алдаагүй хэлэх ийм даалгавар өгч байгаа шүү. За одоо эхнээс нь цээжлэх нь 0 1 0 0 1 1 0 1 0 1 1 гээд яг нь энэ 600-ыг тогтоогоод надад алдаагүй хэлэх ийм даалгавар туу. За энийг хийж чадсан тэгээд явж болно гэсэн. За цаг явж эхэлсэн шүү. Цаг яв. Энэ зүү тогтлоо байхгүй санамсаргүй өгсөн энэ тоо байна. За сэнжтэй тэгэхээр. За та бүхний толгойд янз бүрийн бодол эргэлдэж байгаа баг. Эхний хэсэг нь юу гэж бодох вэ? Өө ядаргаа гэж бодож байгаа тий. Энэ барахгүй болж үзье бүтэхгүй гэж. За хоёр дахь хэсэг нь юу гэж бодож байгаа вэ? За нэг 2 3 хоног суучвал барчих байхаа. За энэний дараа бараг тархи амраах ёстой ч гэж ярьж байгаа. Ер нь тархи ядарна гэсэн ойлголт байхгүй шүү дээ. Бучин л ядарна. 5 км 10 км гүйлээ хөлийн бучин ядарлаа ядарсан мэдрэмж төрж. Тархи бучин биш учраас ядрах үндэслэл байхгүй. Тэр бидний ядарлаа гэж бодож байгаа энэ бодол бол ерөөсөө бидний хувийн зохион байгуулалттай холбоотой зүйл. Амрах цагтаа амрах ёстой, хичээллэх цагтаа хичээллэх ёстой, спортоор хичээллэх цагтаа хичээллэх ёстой хөнөө. За магадгүй одоо энэ тархи толгой бие физиологи хэрэгтэй хоол хүнс тижээлэг тогтмол авч явах ёстой, биедээ анхаарах ёстой. Энэ болгоныг бид нар анхаарад явж байгаа нөхцөл тархи ядарна гэсэн ойлголт байхгүй байх нэ л гэсэн. За би энэтэй холбоотой нэг түүх яриа. За 3 дахь хэсэг нь юу гэж бодож болох вэ гэхээр энийг бүр магадгүй тэр Монголын оюуханы академийн тэр сурагчид тамирчид одоо хийчих байхаа бид нар бол боломжгүй гэж бодож. Тэгэхээр юу вэ гэхээр энэтэй холбоотой нэг түүх ярихад одоогоос олон жил юм трактор зохион бүтээгдэг байхыг хідүүлээд тооцоолоо төсөөлөө. Тэр үед газар тариалангийн ажил яах нь вэ? Анжис ашигладаг юм уу? Хүний гар харгаар ингэж хагалдаг байсан. За нэг шөнө би трактор авчирнгуулаад тэр том талбайг бүгдийг нь хагалцсан. За өглөө болохоос өмнө трактор авч явлаа. Өглөө тариачид суглахад би хэлэх нь биш үү? Урч нь энэ том талбайг би хагалчлаа гэх юм бол тариачид юу гэж бодож болох вэ? Бас янз бүрийн бодол толгойд нь эргэлдэн шүү дээ. Магадгүй шөнө одоо маш олон хүмүүс авчирж байгаад энэ том талбайг хагалчлаа. Эсвэл үгд энэ хүн бол ерөөсөө онцгой чадвартай хүн. Яагаад тэгэхээр газар хаглах ийм дэвшилтэд технологийн талаар мэдээлэл байхгүй улсууд ингэж бодох нь аргагүй шүү дээ. Тэгвэл яг үүнтэй адилхан ямар ч их хэмжээний мэдээллийг системтэйгээр тогтоож хэрэгтэй үедээ санах энэ сүр харслаас суралцаагүй бол магадгүй түрүүний бодлууд эргэлдэх нь аргагүй. Энэ боломжгүй. Тэ? Энийг чадахгүй. Магадгүй энийг хийхэд бол надад нэлээд хэдэн хоног шаардлагатай гэдэг юм. Тэгэхээр юу хэлэх гээд байна гэхээр тэгвэл мэдээллийг системтэй тогтоох ийм олон төрлийн сонирхолтой аргачлалууд байдаг юм аа. Эдгээр аргачлал хүний тархи хэрхэн ажилладаг энд шууд 100% тохирдог гэдгээр онцлог шүү. 100% тохирдог гэдгээр. Тэр энд хүссүүсээгүй бид нэр суралцах ёстой. За яг гоо бидэрт тэгвэл ой санамжтай холбоотой ийм бэрхшээлүүд тохиолдог. Ягаад ой санамжийн талаар тэгвэл би энэ дээр яриад эхлэх вэ гэхээр оюун ухааны суурь бол ерөөсөө л ой санамжлал гэж үзнэ. Ой санамж ажиллахгүй бол бид нар юу ч хийж бүтээх боломж байхгүй. Эндээс энэ танхимаас гараад гэртээ харьяа гэж бодоход ой санамж ажиллахгүй бол гэрээ олохгүй шүү дээ. Гэхдээ ой санамжтай холбоотой тэгвэл бэрхшээл амьдрал маш ихээр тохиолж идэг. Барьжсэн түлхүүрээ хаана өргснөө мэдхээ байгаа тайдаг. Толгой дээр шилээ тавьчаад хайжсэн тохиолдол хүнд байж л үүдэг. Нэг өрөөнд баг яах гэж орж ирснөө марчих тохиолдол байдаг тий. За энэ тэгвэл цааш нь гүнзгэр нь шүү дээ. Цаашаа гүнзгэрээд явна. Магадгүй одоо уншсан номынхоо сэдвийг агуулгыг хэсэг хугацааны дараа марчих тохиолдол байна. За ялангуяа одоо энд багш нараас би бас нэг асууя. Үгсийн жагсаалт гадаад хэлний багш нар байгаа. Магадгүй анх хэл сурж явах үедээ үгсийн жагсаалтыг урт цаасан дээр биччихээд бид нар өрөөнийхөө хаашаагүй наагаал явчихсан. Би ч бас яг тэгдэл байсан. Ингэж нааж урт жагсаалтыг гэрийнхээ хаашаагүй өрөөнд нааж одоо тогтоож исэн багш нар байна уу? Ер нь байгаа тий. За тэгэхээр би та бүхэнд бас яг энэ бол бидний хувьд тогтоосон гэж боддог ингэж урт жагсаалтаар тогтоосон гэж боддог хэд хоногийн дараа текстээс нөгөө гараад ирэхээр санахгүй байх тохиол байдаг. Дахин толь бичиг барих шаардлага хэрэгцээ гардаг тий. Тэгвэл энэ байдлаас бид нар гарах ёстой болж таарад байна л. Тэгвэл хүссэн үсээгүй энэ төрлийн аргачлалуудад бид нар суралцах ёстой болж байгаа. За энэ дээр нэг хөгжилтэй хоёр жишээ байна шүү дээ. Нэг жишээ байна. Хоёр эмээ хоорондоо ярьж байна. Нэг нь яаж my memory is so bad. Миний ой тогтолт үнэн мөө гэсэн нөгөө эмээ how bad is it? Хэр муу гэсэн нөгөө эмээ буцаж асуухдаа how bad is what? Юу муу гэж нөгөө хэлсэн үйлбэрээ марцсан. Тэгэхээр бид нар ч яг ийм биш. Гэхдээ энэ бол
хөгжилтэй юм хошин жишээ өгж байхад би авцсан. За тэгвэл яг нөгөө энэ дундаж гэж бас нэрлэгдээд байдаг. Энэ ой тогтоолтын ялангуяа энэ сургалтууд хамрагдж байгаа нөхцөл бас нэг томьёосон байна да. Дундаж хүн гэж ямар хүнийг хэлэх вэ гэхээр төрөлхийн ой тогтоол сайн биш бол. Эсвэл энэ ой тогтоол хөгжүүлэх аргачлал суралцааг бол дундаж хүн гэж нэрлэж байна. Дундаж хүн яаж юм гэхээр нэг ч хугацаанд хоорондоо холбоогүй долоо дээр нэмэх хас хоёр мэдээллийг тогтоох боломжтой гэж. Тэгэхээр магадгүй би та бүхэнд хоорондоо хамааралгүй 20 үг хэлэл дуусахад буцаагаа санах хэд дээдл нь долоо дээр нэмэх хоёр гэхээр 9 үг санах боломж гарч ирээд байна. Хэрвээ дундаж ангилд багтаж байгаа. Тэгэхээр энийг та бүхэн бас гэртээ очиод туршиж үзэж болох нь байна. Хүүхдүүдээрээ бас туршиж үзэж болох нь байна гэсэн үг. 9-оос дээш гарч ивэл сайн байна гэсэн. Гэхдээ энэ бол харамсалтай байна. 20-ыг хэлээд дуусахад уул нь хориулангийн санаж явах хэрэгтэй. 200 хэлээд дууссан ч гэсэн ухамсартайгаар энийг тогтоогод бас санжил байх хэрэгтэй. Тэгэхээр авсан мэдээлэл энэ дундаж хүмүүсийн хувьд болохоор бас нэг юм судалгаа гараад ирсэн байна. Авсан мэдээллийн 80 орчим хувь нь 24 цагийн дараа мартагддаг гэсэн судалгаа байна. Магадгүй одоо дундаж ангилал тэрвээ багтчих бол та миний ярьсан зүйлсийн маргааш 80 орчим хувийг мартах магадлал өндөр байх нь шүү. Гэхдээ бид нар ямар төрлийн мэдээллийг цаг хугацаанаас үл хамааран хэдий ч гэсэн санаж болдгоо. Ерөөсөө анхаарлыг чинь татцсан, сонирхлыг чинь төрүүлсэн мэдээллийг бол ерөөсөө мартдаг. Тэгэхээр магадгүй цаашдаа ярих зүйлс та хэдийн анхаарлыг илүү сайн татах болов гэж бодож байна. За тэгвэл ой тогтоол хөгжүүлэх үндсэн алхмууд юу вэ гэхээр ерөөсөө энэ тархиа ойлгож байгаа. За мнемотехник буюу энэ ой тогтоол хөгжүүлэх аргачлалтаа суралцж байгаа. Энийг өдөр тутмынхаа ажил амьдралд ашиглаж байгаа. Ингэснээр үр дүн гарна гэж. Тэгэхээр энэ дээр би бас яг мнемотехник дотор энэ гадаад хэлний үг цээжлэх аргачлалын талаар арай дэлгэрэнгүй тайлбарлаад явна. За тархин дээр би нэг тодорхой хэдэн зүйлийг хэлье. Яг анатомийн талаас ярих юм бол та бүхнийг яг анатомийн талаас ярьж залхаахгүй гэсэн үг. Өөрөөр хэлбэл яг хувьслын үе шатаар нь тархийг үндсэндээ 3 хэсэг туваасан 3 тархины талаарх нэг юм онол байж байгаа. За тэгэхээр тархины суур хэсэг буюу доо тархи гэж байгаад байгаа юм да. Хувьслын үе шатаар нь ярьж байгаа шүү. За энэ бол ерөөсөө яг нөө хевлэр явагч амьтад бас энэ хөгжсөн байдаг. Үндсэндээ юу хариуцж чинь гэхээр тэр амьсгал, тэр рефлекс, дайрах уу, зогсох уу, зүгтах уу гэдгийг үндсэндээ хариуцсан явж байна. За тэгвэл яг хөгтөн амьтан буюу сүүн тижээлтэй амьтад төстөө тархи бидэрт байдаг. Энэ бол дунд тархи. Яг одоо орчин үеийн хэлгээр нь нэрлэхэд бол лимбик систем тий. Завсрын тархи гэж нэрлэдэг. Мөн энийг одоо сэтгэл хөдлөлийн тархи гэж нэрлэдэг. За тэгвэл энэ дунд тархин дээр ой санамжтай холбоотой тархины маш чухал хэсэг байрлаж байдаг. За энэ юу гэхээр хиппокампус буюу гиппокамп гэж бид нэрссэн энэ зүйл байна. Энэ бол үндсэндээ ой санамжийг хариуцдаг, ой тогтоолтыг хариуцдаг гэсэн. Энэ ажиллах юм бол мэдээллийг хадгалдаг. Энэ ажиллах бол мэдээлэл хадгалахгүй байх нь шүү дээ. Өөрөөр хэлбэл урт хугацааны санах өрөө мэдээлэл оруулах ийм шүүлтүүр гэсэн үг байхгүй. Энэ ямар үед ажиллах вэ гэдгийг би дараагийн слайднээр дэлгэрэнгүй тайлбарлая. За тэгвэл нийт 3 тархины 3-2-ыг эзэлж байгаа их тархи гэж байгаа. Бор гадар кортексээр хүрээлэгдсэн. Энэ их тархи маань бол сэтгэгч тархи. Хоёр хагас бөмбөлөгтэй те зүүн болон баруун гэсэн энэ хоёр хагас бөмбөлөг маань тусдаа үйл ажиллагааг хариуцдаг хоорондоо уялдаа холбоотой тархи. За бидний хувьд зайлшгүй мэдэх шаардлагатай хэсэг бол энэ дунд тархин дээр хиппокампус болон их тархины тэр хоёр хагас бөмбөгийн ялгаатай үйл ажиллагаанууд байгаа шүү. За тэгвэл энэ хиппокампусыг юу гэж нэрлэсэн бэ гэхээр юутай зүүрлсэн гэхээр ерөөсөө энэ бол урт хугацааны энэ санах хойг хариуцдаг энэ хэсэг буюу одоо далаа мөрөг гэсэн утгатай юм грек үг байна. За энэ ямар үед ажилтдаг вэ гэхээр ерөөсөө сэтгэл хөдлөл бий болсон үед ажилтдаг. Сэтгэл хөдлөл бий болсон үед. Та бүхнийг ууралсан үед, баярлсан үед, инээсэн үед, хөөрсөн үед, гониглсан үед энэ хиппокампус ажиллаж байна. Би та хэдээс нэг асуулт асууя. Одоогоос 13 хоногийн өмнөх орой хоолн дээр юу ийдсэн бэ? За 13 хоногийн өмнө юу ийдсэн? 19 хоногийн өмнөх орой хоолн дээр юу ийдсэн? За дахиад нэг асуулт. Өөр тохиолжсэн баярт үйл явдлуудаар бод. Маш олон баярт үйл явдал байгаа. Энэ дундаас аль нэгийг сонгож аваад магадгүй олон жилийн өмнө байж болно. Аль нэгийг сонгож аваад дэлгэрэнгүй санахад оролдоод үз. Төрсөн өдөр юм уу? Эсвэл хорин найр юм уу? Ямар нэгэн ойр дотны ч үний тэмдэглэлт тийм үйл явдал болж ирсэн бол тэр хэсгийг нэг дэлгэрэнгүй санахад оролдоод үз. За яаж ин санаж эхэлж гинөө. Төрсөн өдөр байсан бол одоо хаан тэмдэглэж ирсэн, ямар хувцастай байсан, хин ирж ирсэн, ямар бэлэг өгж ирсэн. Яг го төгсгөл рүүгээ санах өчөд ойлгоно тий. Санаж байгаа үстэй гэхдээ дэлгэрэнгүй санаж байгаа. За тэгэхээр яагаад бид нар 10 гаруй хоногийн өмнөх үйл явдлыг санахгүй ирнэ? Хаа байсан жилийн өмнөх 2 жил, 3 жил, 5 жилийн өмнөх үйл явдлыг тод санаад байна. Энэ үйл явдал бол өөрөө ч онцгой үйл явдал. Сэтгэлийг чинь хөдөлгөж чадсан. Өөрөө ч баярт үйл явдал байхгүй.
Өөрөөр хэлбэл энэ хиппокампус буюу гиппокампыг ажилуулсан. Харин 13 хоногийн өмнөх үйл явдал бол жирийн үйл явдал, энгийн зүйл. Энгийн зүйл мартагддаг, энгийн бус зүйлийг та бүхэнд үл санах боломжтой гэсэн. Тэгэхээр тэр олон жилийн өмнөх үйл явдал бол баярт үйл явдал байсан учраас яг нь хиппокампус ажиллаа, энэ дурсамжийг тарих хадгалаа. Харин хаана хадгалах вэ? Их гадар энэ тархины бор гадар кортекс дээр хадгалж байгаа. За тэгвэл одоо нэг юм зүйл байна. Яг энийг зүгээр харьцуулж хэлэхэд бол ерөөсөө энэ канонор бол каноны товчно гэсэн үг байна. Каноны товчийг дарахад цаас канон гэдэг. Яг үүнтэй адилхан тэгвэл хиппокампус дунд тархин дээр хиппокамп ажиллаа, мэдээлэл их тархин дээр хадгалж байгаа. За тэгвэл энэ хиппокампыг яаж ажилуулах ёстой вэ гэхээр за энэ дараагийн слайдыг явуулж. Одоо энэ дээр их тархины 2 хагас бөмбөгийн оролцоо маш чухал хэрэгтэй болж байна гэсэн. За сая магадгүй би та бүхэнд энэ 600 цифрыг тогтоо гэж хэлсэн. Энэ үед бол ерөөсөө зүүн тархид идэвхжиж байгаа байхгүй. Зүүн тархи үндсэндээ юу хариуцж байгаа? Бидний энэ хэл яриа. Магадгүй зүүн тархинтай гэмтэл авснаар ярих чадвараа алдна гэдэг ч юм. Хэл яриа, тэр ангилал, тоотоо хийх үйлдэлүүд, шалтгаан үр дагаврын холбоо, шинжилгээ төлөвлөгөө үндсэндээ лог сэтгэлгээг хариуцсан явц. Баруун тархи юу хариуцж чинь гэсэн? Төсөөлөл, дүрслэл, иж бүрэн зураглал хийх, орон зайн баримжаа гаргах, өнгө ялгах, хөгжмийн хэмнэл, альва зүйлийг бүхлээр нь хардаг юм бүтээч тархи байна л да. Түрүүнээс ойрлын үед яаж вэ? Зөвхөн цээжлэх процесс зүүн тархид оролцож байгаа. Тэр үг, тоо, ангилал, дараалал зүүн тархиараа бид нар мэдээлэл тогтоох гэж оролдоод байна. Цээжлэх процесс баруун тархины оролцоо ерөөсөө орж ирэхгүй шүү дээ. Энэ онцлогуд орж ирэхгүй. Тэгэхээр бид нар юу хийх ёстой вэ гэхээр альва мэдээллийг тогтоохдоо тэгвэл энэ хоёр тархийг тэнцвэртэйгээр ашиглах ёстой юм аа. 1981 оны хүртэл бид нар хоёр тархи тус тусдаа үйл ажиллагааг хариуцдаг хоорондоо уялдаа холбоотой ажилладаг тархи гэж мэддгүйсэн. Хамтдаа нэг зүйлийг л хариуцна. Миний баруун гар энэ микрофон барьж болж ивэл зүүн гар ч гэсэн барьж болж байгааз яг үүнтэй адилхан тэгвэл баруун тархины хийж байгаа үйлдэлийг зүүн тархи хийнэ л гэж үздэг. Тийм биш гэдгийг 1981 онд Рожер Спери гэдэг хүн одоо neuroscience буюу тархи судлалын шинжилгээ ухаанд энэ том нээлттэй хийж батлан харуулж чадсанараа яах нь. Ялангуяа суралцгуй суралц гэсэн энэ нэр томьёоны маш том нээлтийг хийцэн байна. Энэ бол одоо бидний хувьд асар чухал нээлт болсон гэсэн үг. Ялангуяа одоо Монголын оюун ухааны академийн тамирчдын хувьд бол зөвхөн энэ нээлтэн дээр багш ажилтнуудын судалгааны багийнхны хувьд бол зөвхөн энэ нээлтэн дээр тулгуурж хүн ойлгоход энэ хүн сэдвүүдийг ялангуяа сурагчид ойлгоход хүн сэдвүүдийг энэ дээр тулгуурж дандаа хэлбэрчилдэг гэсэн. За тэгэхээр одоо тэгвэл цээжлэх процесст энэ баруун тархины онцлогийг л оруулж ирэх ёстой болчихж байгаа. Энэ хоёр тархи хамтдаа байснараа бид нар илүү бүтээмжтэй. За харъя цааш нь. Нөөц бол хязгааргүй. Ой тогтоолтын тэгвэл энэ ой тогтоолт хөгжүүлэх аргачлалын шин зүйл үхээр биш. Бүр эртний грек ромоос үүсэлтэй. Тэгэхээр ялангуяа 2000 он гараад энэ арга техник илүү боловсронгуй болсон. Тэр би өнөөдөр энэ олон аргачлалууд дундаасаа гадаад хэлний үг цээжлэхдээ ямар байдлаар ашиглах ёстой юм бэ гэдгээ тайлбарлах. Тэгвэл их хэмжээний мэдээллийг тогтоохын тулд тэгвэл ямар үндсэн энэ зарчмаа баримтлах ёстой энэ аргачлалын хувьд. Ерөөсөө энэ бол ерөөсөө амин сүнс нь байх нь шүү. Бүх аргачлалаар эдгээр зарчмуудыг баримтлана гэсэн. Гол зарчим нь бол ерөөсөө төсөөл. Хүнээ санах хувьд зургаар ажиллана. Өнөөдөр хүрд санаж байгаа мэдээллүүдийн дийлэнх нь харах хэрэгтэн болох нүдээр авсан мэдээлэл. Хүн сонсноос илүүтэйгээр, амтснаас илүүтэйгээр, үнэрснээс илүүтэйгээр, хүрснээс илүүтэйгээр харсан зүйлээ илүү сайн сандгаа гэсэн. Тэгэхээр бид нар альва мэдээллийг тогтоохдоо дотроо дүрсэж харах ёстой болж байна гэсэн. Хоёрт энэ төсөөлөл ямар байх ёстой вэ гэхээр ерөөсөд юр бусын онцгой байна. Өөрөөр хэлбэл төсөөлөлд ороод ирэхэд баруун тархи оролцож эхэлж гэнэ мэдээлэл хүлээж авахад. Оролцоод ирэхээр нөгөө хошин мэдрэмжийг бий болгож ирэхээр хиппокампус маань ажиллана дуун тархины. Ингэснээрээ мэдээлэл их тархин дээрээ хадгалж эхэлнэ. Нөгөө эсүүд дээр чи хадгалж эхэлнэ гэсэн. Тэгэхээр энэ хоёр зарчмыг хэдүүлээ маш сайн баримтлах ёстой. Одоо нэг жишээ ярил л да. Морь дахи хоёр зэрэгцээ явж гэнэ гэдэг төсөөлөл. Энэ бол энгийн төсөөлөл тийм. За хоёр дахь төсөөлөл. Морин дээр дахиад суудсан явж гэнэ гэдэг төсөөлөл. Энэ бас нэг хөгжилтэй хэлбэрлэг орж байна. Гэхдээ мартагдах магадлалтай. Амьдрал дээр бас бодитоор байх боломжтой. Яагаад цирк морин дээр нэг дахиад дээр нь тавьчаад энэ хоёрыг явуулж болохгүй гэж. За тэгвэл энэ ой тогтоолтын супер төсөөлөл юу байх хэвтэй? Хоёр тархи хийдэгчүүлсэн хиппокампусыг ажилуулсан энэ төсөөлөл жижигхэн дахиан дээр морь дөрөв хөлөө суудсан. Нөгөөх нь дааж ад ниссэн хоорондоо ярилцаад буухгүй гэдээ ярилцаад явж байгаагаар төсөөл. Ийм зүйл амьдрал дээр байх уу? Байхгүй тий. Төсөөллөөр бол байх боломжтой. Төсөөллөөр юу гэж байлгаж болно гэсэн. Тархины нэг гайхалтай чадвар байна. Хийсвэр зүйлийг бодис зүйлээс ялгадаг. Энэ эндэр дээр байгаа тэр савтаа усыг 30 секунд харчаад дараа нь энэ савтаа усыг аваад эндэр дээр тэр савтаа ус байгаагаар дахиж төсөөлөхөд тархинаас ижил долгио өгж байгааг чинь баталсан байна.
Энийг зөвхөн практик хэрэглэн дээр хэдүүлээ. Хэдүүлээ аимшигын кино үзэхээр айдаг. Өрөвдөлтөө кино үзэхээр уйлдаг. Энэ амьдрал дээр бодит биш. Энэ зохиолоо жүжигчтэй гэдгийг мэдсэн хэрнээр сэтгэл хөдлөө гаргаад уйлаад айгаад ингэ явчихдаг. Баярлаад явчихдаг. Дараа нь 2 жилийн дараа киноны тэр хэсгийг үзээд бид нар санддаг шүү дээ. Оо одоо ингэдэг тэгдэг. Үйл явдлыг шууд бүгдийг яриад эхэлдэг. Энэ бол бодит зүйл биш шүү дээ. Яагаад? Тэгвэл бодит юм шиг тарих хүлээж авч иргэн санс. Өөрөөр хэлбэл сэтгэл хөдлөл бий болсон. Яг үүнтэй адилхан тэгвэл ямар ч төрлийн мэдээллийг тогтоохдоо бид нар энэ сэтгэл хөдлөлийг бий болгоо. Дотроо боддоор харах ёстой. А тэгвэл энэ дээр 2 төрлийн мэдээлэл. Нэг хэсэг мэдээлэл чинь төсөөлөх боломжтой мэдээллүүд байхгүй. Одоо юу гэдэг энэ дэр сандал, ширээ, тэ хан, тааз бүгдийг төсөөлж болж штэ. Муур, нохой. А тэгвэл нөгөө хэсэг мэдээлэл чинь төсөөлөх боломжгүй хийсвэр мэдээлэл байна. За, одоо яг бидний хувьд үг цээжлэх, гадаад хэлний үг цээжлэх хэцүү байгаа штэ. Өөрөөр хэлбэл гадаад хэлний үг. Яагаад хэцүү? Гадаад хэлний үг цээжлэх. Энэ бол ямар бөө одоо бидний мэдгүй авиа зүүн нэгдэл байгаа шүү дээ. Яг юу гэдэг нь тодорхой болсон. Эсвэл сая энэ дэлгэсэн дээр харуулсан тэр 600 тоо. Яг юуг нь харж төсөөлөх юм. Янз бүрийн томьёо код байж болж байна. Тэгэхээр яг ч төвхөр тэгвэл бид нар ямар ч хийсвэр мэдээллийг энэ төсөөлөх хэлбэрлүү шилжүүлж болдог байна. Тэгэхээр та бүхэн яаж юм гэхээр тэр 600 тоог төсөөлөх хэлбэрлүү шилжүүлээ шууд инээх ёстой байхгүй. Хиппокампус ажиллах юм. Гэхдээ утга учиргүй тоо хараад инээх жоох асуудалтай байна. Тэ? А гэхдээ бид нар арга аргастай ойлгочих юм бол 600 тоо байтугай. Тэр 600 тоог та бүхэн энэ аргастай ойлгоод авчихад 2-оос 3 минутын дотор тогтоогод нэг ч алдаагүй санах боломжтой. Би энэ дээр ганцхан жишээ хэлэхэд за манай ихэр 2 тамирчны талаар магадгүй зарим сонссон баг. Мөнх шүр, инх шүр гэдэг. Дэлхийн авраг. За Бээжингийн их сургуульд одоо өргөдөө сурж байгаа. За мөнх шүрийн хувьд болохоор 30 минутанд 6270 тоог гүйлгэж хараад нэг ч алдаагүй санаж байгаа. Нэг игнэн дээр дөрөн бол маш хатуу байдаг л да. Нэг игнээ 40 тоо байгаа. 40-ийн зөв санах юм бол 40 он аавна. Нэг л цифр алдах юм бол 70 оноо буюу 20 он аавна. Хоёр болон түүнээс дэш алдахад 0 оноо. 0. Ерөөс оноо авахгүй гэсэн. Тэгэхээр ерөөс таах ирэхгүй байхгүй. Бүх зүйлийг яг байгаагаар нь тогтоох хэрэгтэй. Тэгвэл энэ механик цээжлэхээр үгүй. Бидний тарих ажиллахгүйгээр сэтгэхгүйгээр цээжлэх цээжл биш байх нь шүү дээ. Зүгээр тангад ном шиг нүдэ ханаад олон дахин давтаж тогтоодог тогтоол биш. Өөрөөр хэлбэл тэгвэл энэ төсөөлөг гаргаж ирэхийн тулд асар хурдаас сэтгэх ёстой болж байгаа. Тэр 6000 тоо гүйлгэж харахын тулд механикаар бид нар 20-с дэш явахгүй байх нь шүү дээ. Дундаж 7 дээр нэмэх хас 2 мэдээлэл гэдэг шүү дээ. Цаашаа дэш явах ямар ч боломж байхгүй, үндэслэл байна. Тэгвэл энийг систем дээр тогтоохын тулд 2 тарих идэвчүүд төсөөлөг оролцоод ингэж чадсанаар бид нар мэдээлэл ямар ч их хэмжээний мэдээллийг тогтоож эргэж санах боломж байна. Сая тэр бас нэг рекорд нь гарч ирж байгаа юм л да. 4 минутанд 80-аас 100 ханс тогтоосон. Яг баганд өгөгдсөн үгс гэсэн энэ төрөл дээр. 4 минутанд 80-аас 100 ханс. Ингэж хятадын цомын авраг дээр төрүүлж байна. Хятад хэлээр өрсөлдөд. Тэр ийм өөрсдөө энэ сурах арга барилыг олдсон, өөрсдөө хөгжүүлж байгаа хүмүүс төр маш гайхалтай юм жишээнүүдийг бол дурдвал энэ дуусахгүй маш олон зүйл байна. Тэр бидэрт бүх хүнд боломж байгаа маа. За тэгвэл одоо хэл рүүгээ хэдүүлээ ороод харъя. За өдөрт хэдэн үг зээлж байна вэ гэж. За энэ дэр нэг зүйл байгаа. Би нэг ойлголтын зүрхийг арилгах гэдэг. Бидрийг одоо жишээ нь яг үг цээжлэх сургалт явуулаа гэнгүүт үг цээжилснээр хэл сурна гэж байхгүй гэж. Энтэй бид нар 100% санал нэг. Угаасаа үг цээжилчээд хэлийг сурчлаа гэж хизээч ярихгүй шүү дээ. Хэл сурна гэдэг чинь маш их нөр их одоо хичээл зүтгэл хөдөлмөр байдаг. Бид нар ойлгохгүйсэн ч гэсэн тухайн хэл дээр ном уншиж л байх хэрэгтэй. Нүдэлж явах хэрэгтэй. Ойлгохгүйсэн ч гэсэн сонсч л байх хэрэгтэй. Чихээ онгойлгох хэрэгтэй. Дүрмээ давтах хэрэгтэй. Үгээ тогтоох хэрэгтэй. Практик хэрэглэн дээр те энийгээ бас дасгал хийж явах хэрэгтэй. Эн чинь бүр бүхэл бүтэн юм том цогц үйл ажиллагаа байхгүй. Хэл сурна гэдэг чинь та бүхэн бүгд мэдж байгаа. Яаж зов сурсныг ч мэдж байгаа. Маш хэцүү хэл сурна гэдэг бол. А гэхдээ тэгвэл энэ цогц үйл ажиллагаан дээр бидэрт ирдэг том бас нэг асуудал юу байсан гэхээр саналууд юу байсан гэхээр үг цээжнэ гэдэг бол яалчгүй бэрхшээл байна. Одоо бид нар бас энэ Монголын оюуханы академийн фаро сургалтын төвтэй хамтраад энэ үг цээжлүүлэхийн хөтөлбөрийг орсон. Бидэрт бас тавьсан санал юу байсан гэхээр ер нь энэ шатны сургалт явуулахад зайлшгүй энэ хэдэн үгсийг бол мэдхээс өөр аргагүй байна. Эдгээрийг бол тогтоохоос өөр аргагүй. Эдрийг тогтоож иж дараагийн хичээлүүд бас илүү хялбар болох боломж байна. Энэ дээр хамтран ажиллаач гэсэн. Бид нар хамтарч ажилласан. Одоо энэ хөтөлбөр маш гайхалтай явж байгаа. Ер нь бол Монголд Улаанбаатар хотод бас хамгийн одоо үр дүнтэй явж байгаа сургалтын нэг болов гэж боддог. Яагаад гэхээр 2 өдрийн дотор тэр 600 үйл үгийг тогтоочоод 2 дахь өдрийн төгсгөлд санамсаргүй байдлаар 250 үгээр сорил авахд
бүгдийг алдаагүй биччихэд гарч байгаа 50 гарсан хичээг хараад би бахархаж байгаа. Бид нэр бахархаж байгаа. Чи бүгд л орж ирээд байна л гэж байгаа. Энэ үгнүүд. Тэгвэл энэ дээрээ сурлаад одоо хэрэглээ тал руугаа анхаарах хэрэгтэй. Үнэхээр л энийг тогтоож чадсан бол өшөө боломж байгааг мэдэрч харсан бол тэгвэл үг тогтооно гэдэг чинь хөмсгөө зангидаад яраагаа суугаад байдаг зүйл бол биш байх нэлэх гэдэг. Стресстэй суугаад байдаг зүйл. Кайфтай тарих яаж яж чинь энэ тохирох энэ ой тогтоолтын аргаар ашиглаж байгаа. За тэгвэл маш олон цэжлэх арга барилуд байгаа. Энэ дэр зүгээр цөөн хэдийн л дурдсан. Ой тогтоолтын аргыг би яагаад та хэдийг туршиж үзье гэж зөвлөж байгаа юм бэ гэхээр. Анх Питер Франк гэдэг мастер лингвист ийм хүн байгаа юм л да. Энэ Reader's Digest гэдэг энэ сэтгүүл дээр энэ нийтлэг бол оруулсан байгаа. Энэ үеэс одоо хүмүүсийн анхаарлыг бол татаж ирсэн. Ялангуяа 2000 он гараад бол энэ арга техникүүд бол өндөр хөгжилтэй орнууд, хөгжингүй орнууд дээр бол бусад төрлийн хэлүүдийг сурахад маш ихээр ашиглагдаж байгаа. Энэ чиглэлийн таад хичээлүүдийг бас онлайнаар ч гэсэн үзэж сонирхох юм боломж бол байдаг гэсэн үг. За тэгэхээр одоо хэлж байна үгсийн сан нэмэх гайхамшигт арга гэсэн юм нийтлэл явж байгаа. За би дахиад энийг дараа нь базаад хэлнэ. Роберт Стернберг гэдэг Америкийн маш алдартай юм сэтгэл зүйч байгаа шүү дээ. Шинэ үг цээжлэх зураглан төсөөлөх буюу ой тогтоолтын арга нь ялангуяа үгсийг сэдвчлэн хөгжилтэйгээр цээжилж байгаа нь маш үр дүнтэй. Миний хэлж чадах зүйлүүд одоо байгаа аргуудаас хамгийн шилдэг гэж. Хүн сонирхлоо төрүүлсэн зүйлээ илүү сайн сана гэж. Тэгвэл үг цээжлэхэд бид нар хөмсгөө зангидаж суух биш, сонирхлоо төрүүлж инээж аз жаргалтайгаар сурах шүү дээ. Аз жаргалтайгаар суралцсан зүйл мартагддаггүй гэж ярьдаг, тийм ээ? За тэгвэл дараагийн үг гадаад үг цээжлэх яагаад хэцүү байдгүй гэхээр түрүү хэлсэн. Бид нар энийг харж чадахгүй байгаа учраас зүгээр сонсоод өнгөрч байгаа учраас тухайн үгийг эргэн санахад хүндрэл гараад ирж байна. Бид нар тэгвэл энэ гадаад үгийг харах ёстой. За тэгвэл энийг харахын тулд яах ёстой? Ерөөсөө дуудлага төстэй үгээр л илэрхийлэх гэж. Зарим улсууд яг ижилхэн үг хайгаад байдаг. Зарим үгэн дээр ижил үг олдноо. Гэхдээ бүх үгэн дээр ижилхэн үг олдохгүй шүү дээ. Төстэй үгийг бол бид нар бүрэн гаргаж ирэх боломж байна. Би бас хэлдэг. Ямар ч хэлний, ямар ч гадаад үгэн дээр 100% дуудлага төстэй үг олдноо. Дуудлага төстэй. Эргэн санахад тэр ялгаатай хэсэг байх юм бол дуудлага төстэй гэдэг үг сонгоцсон байна шүү дээ. Ялгаатай хэсгийг бол тарих гүйцээ гэдэг. Энэ дэр бол санаа зовх зүйл бол ерөөсөө байна. Зарим нь бодож байгаа. Бичиглэлийн үед дуудлага төстэй байдлаар тогтоочлоо. Бичиглэлийн үед алдаа гарах уу гэж. Хэл сурна гэдэг бол цогц үйл ажиллагаа гэж. Та дүрмээ давт тэр унш, сонс энэ бүх зүйлийг хийж байгаа нөхцөл бичиглэлийн үед нэг үсэгч алдахгүйгээр эргээд үгээ бичих боломжтой байдаг гэсэн. Энэ бол нэг хэсэг нь үг цээжлэн гэдэг бол хэл сурахын нэг хэсэг. За тэгэхээр энэ дээр хэлж байна. Утга бүхий үг тухайн үгтэй дуудлага нь тухайн үгтэй заавал адилхан байх биш төстэй байхад л хангалттай. Энэ дуудлага төстэй үгийг гаргаж ирэхэд маш олон бас техникүүд байдаг, дүрмүүд байдаг. Энэ дэр бол тайлбарлалууд цаг хугацаа бас нэлээд авна. За тэгэхээр хэлж байна төстэй байхад л хангалттай. Ялгаатай хэсгийг бол тарих гүйцэнэ. За одоо хэдүүлээ нэг хэдэн үгэн дээр ярилцаж үзье те. За яг хөө энэ бол та хэдийн мэддэг үг байгаа. Цаашдаа зүгээр эндээс санаа аваа та бүхэн маань хүүхдүүдээ сурагчдаа бас энэ байдлаар ажилуулах боломж байгаа гэсэн үг. За bold гэсэн үг нэ. За энэ бол халдсан гэсэн үг. Бид нар нүдэ ханаад bold халдсан гэд суугаад байх биш байх юм шүү дээ. Энэ гадаад үгийг бид нар харах ёстой байхгүй. Bold. Юу гэж болох вэ? Bold гэж болно шүү дээ. Дуучин болдог бол одоо та бүхэн бүгд санана шүү дээ. Bold дээрээс bold гэсэн үгээ бид нар бол бүрэн санах боломж байгаа. Гадаад үгээ харсан. Одоо утгана гэдээ харцсан. Энэ хоёрыг холбосон саяныхаа зарчмыг баримтлаад гоё төсөөлж оюун санаандаа дүрсэж харах ёстой. Гоё сэтгэл хөдлөлийг бий болгох. Гоё инээмсэх. За тэгвэл харъя. Болд хадсан холбосон төсөөл. Болдын тоглолтын дээр бөөнөрөө сууж ийн гэл төсөөлөл л доо дэмжээл те. Дуучин болд гэл дэмжээл. Гид дүсэн туг тугаараа халзарч унж байгаа төсөөлөл харчих. Ийм зүйл амьдрал дээр байх уу? Бид нар бүр шоконд орсон. Юу юм болд дуучин бол сүулдэ халдсан болд гэж дэмжиж байгаагаар бид нар төсөөлөг. За яг болдын манд чихэнд хангиж байгаа. Тэр энэ бол яалчгүй жишээн дээр ингээд ороод явцсан. Тэр бидний тарих ой санамжуул зургаар ажиллаж байгаа учраас энэ зургийг хизээч мартдаггүй гэсэн санаа. Бол хаалцсан. Зургаараа л ороод. За дараагийнх нь. Clemency өршөөл, инрэх, уучлах гэсэн утгатай тий. За тэгвэл дуудлага төстэй үг юу гэж болох вэ? Clemency. Яг нэг дуудлага ижил үг хайх гээд оролдоод байх ёсгүй байна шүү дээ. Колом гэж суугаад иж болохгүй байна шүү дээ. Clemency төстэй үг юу гэж болох? Clemency. Халим үнси байж болно шүү дээ. Халим үнси, Clemency төстэй үгийг л гаргаж ирэх гэсэн. За халим үнси өршөөл уучлах энерх төсөөдөг арай. За нэг халим тижээдэг гэж төсөөдөг л дээ хэдүүл. Нөгөөх нь ус руу аваа шидсэн. Би одоо нүүр өгөхгүй те.
Тэгсэн нөгөөг чи одоо өршөөл уучлалт инэрл эрэхтэй ингэж үнсдэг юм байна. Би одоо үнсүүлэхгүй нөгөө тийшээ хараа суудсан. За тэгсэн нэг найз ч ирээд хэлж шít. Наад халим чи үнсий гэдэг шít. Халим үнсий. Наадхаа өршөөч гэдэг уучлж гэдэг инэрч гэдэг. Халим үнсий гэдэг. Clemency, халим үнсий, өршөөх уучлах юм. За өшөө юу цааш. Jungle, ширэнгөө гэж тэ. Юу гэж болох дуудлага төсдөв? Jungle. Чангал гэж юу юм бэ? Чангалаа наатаа чангал. Jungle гэж гараад. За тэгвэл одоо юу гэдэг? Дүрсгүүцэн нэг цэргээ дараа нь хийж штэ. Ширэнгөө 5 хоног одоо амьдрууч чангалаа наатаа. Юу ч ямар ч дүрсгүү юу гэдэг? Дүрм зөрчсөн ийм үйл гаргасан байж болно. Гэхдээ энийг та бүхэн гоё хөгжилдөөгөр хараа. Ялангуяа нөгөө бид нар баруун тархины онцлогийг цээжлэх процессд оролцуулж байна. Ингэж бид нар яаж байна? Дунд тархи гиппокамп ажиллуулж байна. Ингээд тогтоож байгаа зүйл байна. Тэгэхээр энэ чи аль болох юр бусын онцгой байх тусмаа бүр сайн гэсэн. Тэгвэл түүнийг ширэнгөө 5 хоног чангал. Ширэнгөө хөдөл чангал. Ерөөсөө энэ цэргийн дараагийн яах вэ? Чангалахтаа дандаа ширэнгөө өрөөд явуулж байгаа төсөл. За дараагийнх нь юу вэ? Литер. За энэ юу гэж бол? Энд чинь хог хаягдл гэсэн үг. Дуудлага төсдөв. Зүгээр литер л байхгүй тийм. Хогоо хаях гэж ирсэн хүүгээс нөгөө хог хүлээж авч байгаа нөхөр чинь. Үүнээс хойш бид нар килограмм биш литрээр нь авч байгаа шүү хог. Байж болно шүү. Ийм зүйл амьдрал дээр байх уу? Байх. Хог хаягдлыг литрээр авч байгаа юм. Литрлж авч. Гэхдээ юр бусын төсөөл байх шүү. Амьдрал дээр байх боломжгүй энэ төсөөл. Энэ зургийг л хараад яв. За дараагийнх нь. Колок тий? Энэ юу вэ? Ярилцлага гэсэн үг тий? За тэгвэл дуудлага төсдөг нь юу гэж болох вэ? Колок. Кологгүй байж болно шүү дээ. Колог. Ер нь энэ кола уухгүйгээр хийж байгаа энэ ярилцлага маш үр дүнгүй байдаг гэж төсөөлж л дээ ер нь. Тэгэл ер нь ямар ч том хэмжээний уулзалтан дээр яасан кола тавьчихсан. Том гэрээ хэлцээр ус хоорондын гэрээ хэлцээр мэт яасан кола. Кологгүй л яасан ярилцлага сайн болохгүй. Кологгүй ярилцлага гэж ерөөсөө хин хүний санаанд орж ирэхгүй байна гэж төсөөлөх юм. За одоо би та хэдэд эдгээр үгсийг дараалалаар нь бус одоо энэ тэндээс нь харуулад юу. Хамгийн гол нь та бүхэн дуудлага төстэй үгээ хэлэх ёстой шүү. Дуудлага төстэй үгээ хэлчих юм бол нөгөө зурагч чинь шууд ороод байна. Утга нь ороод байна гэсэн. Гэхдээ яс юм дээр тэр дуудлага төстэй үг чинь гадаад үг чинь л байна. Тийм шүү. За би та хэдэд харуулъя. Тухайн дуудлага төстэй үгээ л хэлээрэй. За тэнгууд нөгөө зураг орж ирж байна. Тэгэхээр одоо утга нь юу вэ? Хог хаягдл гээд ороод ирж байгаа тийм. За дараагийнх нь. Тэгэхээр одоо нөгөө зураг орж ирж байна. Нөгөө марцсан зураг ороод ирж байгаа шүү дээ. Тэ? За. За энэ дэр. Тэ? За дараагийнх нь. За. За. Нөгөө зураг л орж ирж байгаа юм. Бидний санах хойч угаасаа зургаар ажиллах учраас. Тэгэхээр энэ төсөөлөг гаргаж ирэхийн тулд та хэд маш хурдаа сэтгэх ёстой болж байна гэсэн үг шүү дээ. За, jungle. Чангал. Болж гэнэ үү те? Тэгэхээр ерөөсөө тэр 600-ыг тогтооно гэдэг чинь энэ л багхгүй. Бүгд инээгээд дуусна. За баярлалаа. Гэмсэг ной татагтай. За зодлоод би ингэж ярихгүй гэж. Зүгээр. Ингүүл арай яах бах. Та бүхэн бас ядарч байгаа бах. Түрүү Хатанбаатар өгш хэллээ бас нэг комеди гэд те ганцаарчлсан ярианы хошин урлаг гэд энэ болохоор нөө дуулж чаддгүй, бүжгэлж чаддгүй хүмүүсийн одоо үлдсэн ганц хийж чадах юм байдаг. Тийм байдаг шүү. Тэгээд энэ яг уу ур чадвар бас ингээд багшлах ур чадвартаа бас хослоод олон хүмүүст хүрээд явж байна. Миний кейс дээр гэвэл тэгээд энэ талаараа та бүхэнд би хэдэн товч тодорхой мессежүүдийг хүргэе гэж бодлоо. За яг үнэ хэлэхэд би багшлах тийм бакалаврын зэрэг энэ төр байхгүй. Би өөрөө нисхийн инженерийн мэргэжилтэй Америк нэгдсэн улсын Канзасын их сургууль гэдэг сургуульд 5 жил төгссөн. Тэгвэл Америкийн талын тэтгэлэгтэй 100% төгссөн шүү. Бас нөгөө яагүй шүү. Ээж аавынхаа юм маар яваагүй. Тэгэд энэ маань бас цаана нэг бяцхан түүхтэй байгаамаа. Нийтдээ би 5 жил Америкт сурсан.
ээж аваасаа сургалтын төлбөрт мөнгө аваагүй нэг 150 мянга орчим долларын тэтгэлэгтэй явсан. Тэгээд миний яг араас яг манай сургуулийг дунд сургуулийг төгссөн дахиад 3 4 хүүхэд яг надтай адилхан тэтгэлгээр араас маань явсан. Бүгдээрээ одоо гоё ажилтаа нэг нь одоо сая би Нью-Йоркт уулзах гээд уулзах чадахгүй ирлээ. Хөрөнгө оруулалтын айгүй том фирмд ажиллаж байна гэд тэгж байна. За би болохоор нийслэлийн 11-р сургуулийг төгссөн. Намайг төгсгүүд 500 гаруй сурагчтай физик математикийн сургууль гээд би дунд сургуулаа төгсөхдөө нэгч одоо хүрэл медальч, дүүргийн хүрэл медальч авч үзээгүй. 10 төгссөн аттестатн дээр маань 5 B дүн байдаг, 1 C дүн байдаг. Тэгээ яг л одоо дундаж тийм сурагч байсан. Гэхдээ би яг төгснөхийн дараа 1 жил завсарлаад англи хэлээ их шаргуу бэлдсэн. 1-р сургуулийн уртталтныг ихчийн ажилуулдаг нэг 2 багштай жижигхэн сургалтын төвд TOEFL SAT-ийн шалгалтанд бэлддэг байсан. Тэгээ ер нь бол нэг ийм тоо байгаа штэ. Та бүхэн бас санал нийлэх бах. Хүүхдүүд 12 нас хүртлээр их хэлэн дархлаа суугаагүй байдаг болохоор их хэлээ мартаад оронд нь гадаад хэлийг төгс сурч чаддаг. Харин 12-оос 16 наснда их хэлэн дархлаатаа сайн мөртлөө гадаад хэлийг дахиад төгс сурч чаддаг. 16-аас хойш настай хүүхдүүд гадаад хэлийг бүр төгс сурахад бол за хэцүү. Гэхдээ бол яг ус цасч болно. Гэхдээ яаж хийж байгаа зовжил сурдаг гэдэг юм бол байгаа тий. Би болохоор 17 наснаас эхлээд англи хэллийг яг шамдан суралцсан учраас яг зовж сурсан хүн байгаа юм. За тэгээд Америкт ингээд яваад төгсөөд ирлээ. Тэгээд ирээд яагаад одоо ингээд сургалтын төвд төв ажилуулад ингээд багш болсон бэ гэхээр те найз нар маань асуудаг л та чи айхтар ингээд нисгий нэрээр сурж ирчээд яагаад ингээд англи хэл заагаад байгаа ингээд тэгдэг. Энэ дээр би нэг тал дээр бас нийгэмдээ бас нэг мессеж хүргэмээр байгаа юм. Багшийн ажлыг тийм те за ярианы үгээр хэлвэл те мяа ажил гэж боддог хандлага бас байгаад байна. Би энэний эсрэг амьдрмаар байна. Багшийн ажил бол кул ажил байх хэвээр, секси ажил байх хэвээр тийм үстэй тий. Гоё ажил байх хэвээр шүү дээ. Багш хүн гоё санагддаг байх хэвээр. Би Хатанбаатар багштай өнгөрсөн жил яг өдийгөөс жоохон өмнө Санкт Петербургс хот цаашаага нөгөө Финлянд их магтаж ярьж байгаа. Финляндаар явж дэлхийн номер 1 гэж яригадаад байгаа энэ сургуулиудыг очиж үзлээ. Тэгээ цаашаа Герман энтер орж хамтдаа явж сургуулиудаар нь орлоо. Нөгөө магтаад идэг Ликваниугийн их сургууль энтергээ Сингапур, Хонконг бүгднгээр нь явж үзлээ. Солонгосоор явлаа тий. Ингээд харж байхад тийм байна л да. Финляндууд ярьж илээ л дээ. Танаа багш нар чинь айгүй мундаг өндөр хангамжтай сайн салентай байдаг болохоор юу байд юм шүү, нэр хүндтэй байд юм биш үү гэсэн чинь үгүй ээ. Энэ болохоор манай зүгээр нийт ард түмний соёлын асуудал байгаамаа. Яг бид нар бол овоож хоцоосон тийм багшийн хангамж бол байдгүй. Яг уу бүх одоо үндсэн юмдаа хангалттай амьдралтай байдгаа. Гэхдээ багш байх бол нэр хүндтэй гоё байдаг учраас шалгуур өндөртөө байдаг гэд ярьж илээ. За тэгэхээр бас нэг бодоод байгаа юм маань болохоор мэдээж яг уу суур хэрэгцээ хангагдaltaгүй яг уу Гэхдээ бид нар бас сэтгэл зүгээрээ багш хүн гэдэг чинь гоё гэдэг зүйлийг нийгэмдээ хүргэмээр байгаа юм. За тэгээ ингээ бодлоо. Комеди сүүлийн 5 жил хийлээ. Комеди их олон хүнд хүрээд байна. Тэ? Комедигийн бичлэг 50-гууд 500 мянган хүн үзчихэж байна. Тэгсэн бүртлөө би англи хэлний талаар ингээд нэг бичлэг 50-гууд 20 мянга хүрээд гацж байна. Тэгээ яагаад байгаа юм гэхээр бас мэдээж үзэгчтэйгээ буруутгах бол буруутгах асуудал бол биш шүү. Энэ юундаа байна гэж судлаад исэн чинь ингэт юм байна. Юу хүнд хүрдгүү гэхээр стори хүнд хүрд юм байна. Яриа ямар нэгэн тойцсон юм хүнд хүрдгүү стори хүрдэг. Стори гэдэг маань бяцхан түүх, өгүүлэмж хүрдэг гэсэн үг. Тэгэхээр бид нар хүнд юмыг хүргэмээр байгаа бол ямар нэгэн байдлаар өгүүлэмж рүү оруулна гэсэн үг. Одоо энэ маань өөрөө юу л да. Одоо хүмүүс нийтлэл хэрэгтэй юм олж уншихгүй байгаа бүртлөө яагаад ингэж Netflix-ийн сериал үзээд байгаа юм бэ гэхээр энэ нь өөрөө маш гоё фильмээр харуулж байгаа өгүүлэмж байгаа даа байхгүй юу. Тэгэхээр би та бүхэнд нэг уриалмаар байгаа юм нь юу вэ гэхээр багшийн ажлыг нийгэмд сайхан харагдуулахын тулд та бүхний түүх гарч ирмээр байна. Одоо түрүүн боловсролын сайд маань ярьж байна те. Ингээд шоу хийнэ, реалити шоу хийнэ гэж. Яг энэ шиг
та бүхнээс ямар сонирхолтой түүхүүд байгаа бол, ямар замналууд байгаа бол, ямар сурагч юу хийж байгаа бол гэмээр энэхүү түүхүүдийг аль болох гаргаж ирэхэд анхаараач гэж уриалмаар байна. За хоёр дахь зүйл нь болохоор ер нь ийм байна. Сүүлийн 3 жил бол би одоо яг танхимд сурагч нартай тулж ажиллаж байна л та. Одоо Хатанбаатар багш сая танилцуулсан энэ гадаад үгийг цээжлэх энэ хөтөлбөрийг одоо удирдаад явдаг манай фаро сургалтын төв дээр бол надтай нийлээд бараг 10-аад багш байна. Гэхдээ яг миний удирдлага доор сүүлийн 3 жил 4000 орчим сурагч нар миний ангиар ороод гарлаа. Энэ богино сургалт л та. Тэгэд 4000 орчим хүмүүсийн датаг ингээд эргээд харж байхад нэг иймэрхүү байна. За орж ирсэн хүмүүсийн 60 хэдэн хувь нь эмэгтэйчүүд байна. Тэгээ яагаад юм мэдэхгүй эмэгтэйчүүд айгүй их англи хэлэндээ их анхаарч байна. Тэгэхээр бас нэгдэх анхаармаар байгаа юм нь бас энэ эрэгтэй сурагч нартаа жоохон илүү анхаарах хэрэгтэй болов уу гэж надад санагдсан. Монголчуудын бас нэг суурь соёл баг шиг байна л да. Эрэгтэй хүүхд өөрийгөө тэгээ учраа олдог гэдэг хандлагатай. За хоёр дахь нэг юм нь орж ирж байгаа сурагч нарын хамгийн том асуудал нь гэхээр мөрөөдөлгүй байна. Мөрөөдөлгүй, дээрэс нь энэ мөрөөдөлтөд хүрэх ямар нэгэн баримжаа байхгүй орж ирж байна. Жишээ нь энэ хүмүүсийн яг уу ерөнхий нэг зорилго нь бол англи хэл сурах гэж бодоод байгаа боловч тэрэндээ хүрэх ямар алхмууд байгаа гэдгийг задалж хэлж өгсөн зүйл байхгүй болохоор нэг захгүй их далаа руу орж байгаа юм шиг санагдаад ороод нэг 2-3 сэлэнгүүтээ болиолигээ эргэлүүгээ явдаг. Иймэрхүү зарчимтай байгаа юм л та. За тэгэхээр ер нь бол та бүхэн бас санал нийлэх байх гэж бодож байна. Нэг хідэн ийм тоо байна. За дэлхийн баг хамгийн олон үгтэй хэл бол англи хэл. Ягаад тэгэхээр англи хэл өөрөө inclusive хэл гэж ярьдаг. Бусад орны бусад хэлүүдийг англичилж өөртөө шингээх асар өндөр чадвартай. Монгол хэл ч гэсэн тийм чадвар их өндөртэй хэллэлтэй. Одоо жишээ нь орос хэлний масло гэдэг үг байхад маслтаа талах гэж хэрэгжилж байна. Тэ масл бол баг монгол үг болсон шүү дээ одоо. Тэ энэ шиг англи хэл гадаад бусад хэлнийхээ үгийг айгүйх өөртөө сорж наалтуулдаг хэл юм байна. Одоо энэ англи хэллийг хэлний энэ Oxford Dictionary гэдэг байгаа. Энд аль бие осоор жил болгон асар олон үгнүүдийг англи үгээр шинээр бүртгэж шингээж авч байна. Монгол хэл ч гэсэн тэгээсэ гэж хүсэж байгаа. Тэгэхээр ер нь бол англи хэлийг бараг сая орчим үгтэй хэл гэж яриад байгаа. Харин одоо жишээ нь Харвардын утга зохиолын ангийг төгсөж байгаа оюутан бол 150,000 орчим үгийг чөлөөтөө ерөөхдөө ойлгоод нэвтрэлцээд хэрэгжилж чадчихна. Бидний одоо яриад байгаа англи хэлээр ус цас гэж ярьж байгаа хүн болвол ойролцоогоор нэг 20,000 орчим үгэн дээр л ус цас байна. 20,000 орчим үгийг маш сайн мэдчихэв. Ер нь англи хэлээр чөлөөтэй ярьдаг болохоро хэд болдог вэ гэхээр 10,000 үг байна. За тэгэхээр 10,000 үгний баялагтай хүн болвол ямар ч мэргэжлэр хамаагүй бакалаврын зэргийг чөлөөтэй хамгаалж байна. За тэгэхээр энэ бас нэг зорилго үз. Англи хэл сурна гэж яхаар нэг 10,000 үгний босго тавь. За тэгэнгүүт доошоо явж байна. Та бүхэн мэдж байгаа. Одоо юу гэдэг чинь энэ Central Tower-ын доотлын reception-ээс миний нэг юм дататай SIM байгаа очоо авчаарай. Ямар ч хүн ойлгоно шүү дээ, тийм үстэй. Бид нар өөрөө мэддгээч мэддгүү 2,000 үг байна. Улаанбаатарт амьдарч байгаа Facebook хэрэглэдэг хүн болвол чи миний request явуулсан чи өстой confirm хийчихгүй нэрэ их цан гаргачаа өстой хартлан share мэр те. Тэгдэг үстэй. Тэгэхээр бид нар мэддгээч мэддгүү 2,000 үг байна. Тэгэнгүүт яаж болж ийнө вэ гэвэл англи хэлний багш нар маань сурагчдыг өөрсдийнхөө ангийг өдөртөж явуулахдаа тэртээ тэргүй мэдж байгаа үгнүүдийг айгүйх ашиглаад хэрэглүүлж байвал бас шинэ үг заах юм дарамтнаас нь аварч болж байна. Тэгэхээр бид бүхэн уушаа 2,000 үг мэдж байгаа. За тэгэнгүүт ингэдэм байна л та нэг гадаад очоод ингээ янз бүрийн харбор ажил хийгээд амьдралаа аваад сайхан явцдаг ах эгч нар байна шүү дээ. Энэ хүмүүс хэдэн үг мэдээд байгаа юм гэхээр ерөөсө 3,000 үг л мэдчихэв. Хүн 3,000 үгтэй байхад хаач амьдралаа нэг буруу зүйл хазгаа гიშгчихгүй бол аваад явж болчихно. За тэгэхээр одоо бүгдээрээ иймэрхүү зорилгоодыг харж байна. За мөн Хатанбаатар багш Викторийн анх ингэж санаачилж гаргасан энэ гадаад үг цээжлэх сургалт маань 600 үйл үг цээжлэх сургалт гэдэг байгаа. Энэ ямар очтой тоо юм гэдгийг бас ярив. Одоо энэ ой тогтолтын энэ аргыг сая та бүхэн танилцуулсан. Энэ аргыг хүн анхандаа та нарт хэцүү байгаа ч гэсэн 200% үгэн дээр яс суужгаад хэрэгжүүлсэн байх дадал болж байна. 200% үгэн дээр. Тийм учраас Хатанбаатар багшийн анхны гаргасан ном нь дотор 200 үгтэй байгаа. За нөгөө сумууд дээр 50% л хангаа явж байхад болдог тийм үү? Тэрэн шиг бид нар юу гэж бодсон бэ гэхээр
200 үгийг нь 2 нуглаад 400 үгийг сайхан заач. Нэг хүүхэд боли талын сураад гараг. Тэгэхэд ядаж үг цээжлэх таталтай болоод гараг гэдэг утгаараа 400 сургалт гэж анх гаргаад сүүлдээ яг нөгөө арга техник маань сургалтын хөтөлбөр маань нарийсаад ирэхээр үр дүн сайжраад хүмүүс 400 амархан байна. Жохон нэмийгээд 600 болгосон ийм түүхтэй. За мөн манай сургалтын хөтөлбөр бол үйл үгийг түрүүнд заадаг. Энэ ямар учиртай юм бэ гэхээр та бүхэн бодоод үзээрэй. Хоёр хүн хоорондоо ярьж байхад юу ч ойлголцохгүй байсан ч гэсэн нөгөө хүнийхээ үгнээс үйл үгийн л бариад авцсан байхад харилцан яриа үргэлжлэх боломжтой байдаг. Нэгт. Тэгэхээр гадаадд оронд очоод мэдэртэй дөрвөө татаа тунгааддаг. Тийм учраас ятаж үйл үгийн л барьцсан байхад тэр хүнтэй харилцаж чадна. Нэгт. Хоёрт нь орчуулгын техникийг та бүхэн задлаад харах юм бол ямар ч орчуулгын техник дандаа үйл үгнээсээ эхэлж орчуулдаг. Үйл үгийг барьж авлаа. Хоёр үйл үгтэй байх юм бол холбоо өгүүлбэр юм байна. Аль нь туслах өгүүлбэр юм болоо гэдгийг үйл үгнээс нь шинжилээ. Тийм үү? Үйл үгнээс нь хөөгөө за ямар ч гэсэн ингэсэн юм байна. Хаана ингэсэн, хин ингэсэн, юуг ингэсэн, хизээ ингэсэн гэд бусад мэдээллүүдийг хөөж орчуулдаг. За тийм учраас үйл үгийг л барьж авах нь бас чухал. Дараагийн үйл үг төрүүлж сурах гол чухал зүйл нь юу вэ гэхээр нэр үг бол яах вэ? Мэдэхгүй байсан ч гэсэн excuse me this finish те болж байна уу? Энэ устдаас ав энийг мэдгүй ч болно шүү. Гэхдээ ихэнх нэр үгүүдийг гар уруугаараа заагаад хүнд харуулж болдог. Болохгүй бол зураад харуулж болдог. Харин үйл үг өөрөө бийгүй учраас хүнд ойлгуулж татаа тунгаадахад хамгийн хэцүү байдаг. За тэгэхээр үйл үгнүүдийг төрүүлж түүж заадаг. Одоо манай нэг юм туршлага байна. Та бүхэн бас туршаад үзээрэй гэж хүсэх байна. За тэгээд миний яриаг бол би товчхон байлгая гэж бодож байна. Гэхдээ яг бас ийм жоохон албаны юм дээр арай комеди явчмааргүй байна л да тий. Тэгтээ ер нь та бүхэнд те. За. Дахиад та бүхэнд онцолж нэг хэлмээр байгаа юм. Хүүхдүүдийг story teller болгооч. Story өгүүлэмж ярьж чаддаг болгооч гэдэг нь хэл сурахтайгаа дүүхүүц том чухал чадвар байна. Одоо ийм байгаа юм л та. Би анх сургуульд аппликейшн бичиж байхдаа тэр 100% тэтгэлгээ авахын тулд би нийтдээ 4 эссе бичсэн. Тэр эссе маш урт эссенүүд байсан. Би ингэсэн юм анх дүүргийн олимпиадад ороод шилдэг хүүхдээр шалгаж 4-р байранд орлоо гэдэг өөрийгөө жоохон дөвөөлгө бичихгүй. Тэрийг Америкт уншиж байгаа хүн тэр Монголын нэг ямар хот гинөө дүүргийн Sukubator district honor student тэр хүнд сэтгэлд нь юу ч хүрэхгүй байхгүй. Би анх ийм эссе бичээд очсон. Манай ээж надад засч өгч ирсэн. Үгүй ээ минийхөө ингэдэггүй маа. Наад хүн чинь ерөөсө сэтгэлд нь буухгүй шүү дээ. Чи оронд нь ингэ бичлээ. Манайх хотын захад амьдардаг. 2 өрөө байранд тавуулан амьдардаг. Би манай сургууль айгүй олон сурагчтай учраас орой ээлжээр сурдаг. Улаанбаатарт шөндөө өвөлдөө 35 хим хүртэл хүүтэрдэг. Намайг 5 цагийн хичээлээ тарахад хав арахгүй болсон байдаг. Би автобусаар 2 дамжиж гэртээ харьдаг. Тэгсэн ч гэсэн би гүрийж хагаад хичээлийнхаа дараа TOEFL-ийнхаа давталганд явдаг ийм хүүхэд байна. Намайг аваач. Ойлгож байна уу? Тэ? Тэгэхээр таны сурагч ямар мундаг англи хэлний үг мэддэг байх нь албагүй, хамаагүй. Зүгээр л өөрийгөө дэлхийн нийтэд ойлгомжтой ярьж чаддаг хүүхэд байх нь хамгийн чухал байна. За одоо би өнгөрсөн жил өөрийгөө хэл устан болов гэж бас бодсон. Бас үгүй юм бэлээ. Та бүхэн бас өөрсдөө хэл устаа л гэж бодож байгаа байлгүй. Энэ жил нэг төрийнхаа наадмыг нэг синхрон орчуулаа үзээрэй. Чанга юм бэлээ штэ. Манай төрийн наадмар чинь тэгээд нөгөө телевизэн нэвтрүүлэгч нар чинь ямар уран тод хэлтэй юм те. Ерөөсөө тэгж бүх мөх тайлбарлахдаа тэгдэм байлээ штэ гарч ирээ те. Хүмүүний алтан заяа энд байхын учир Монголдо төрсөндөө би азтай гэдэм байлээ штэ. Хажуу талд нөгөө Америк хүн юу гэж үү гэдэг. Би хүмүүний алтан заяа ч одоо юу юм бэ те. Орчуулахад ямар хэцүү байд юм бэ те. Би бол яг бандсандаа бол айгу хазгаан мөрөө окей Mongolian people were living a very golden life and I'm feeling lucky те. Нэг тиймэрхүү маягаар орчуулсан яг үнэхээр бандсан л таа бас те. Араас нь тэгдэм байлээ шүү дээ гарч ирсэн. Тунгалаг усны толойг хулангийн сүрэгтэй булаалдахын учир гэл ингээл монголоо магтаал. Юу гэж үгээд тунгалаг усны толой ч юу юм бэ тийм үстэй. Би энэ банаква цэвэр усл гэж мэдчихснээс биш. Хизээчлаг тунгалаг усны толой гэж би англиар ярьж байгаагүй байхгүй.
Mongolians were drinking pure water and хулан ч одоо бас юу юм бэ те? Wild donkey coming and we were fighting. Тэ нэг юм айгу хэцүү эсэл та надад бол орчуулахад те. Хорвоод хосгүй хорвогийн бүх ихшгийг хоёрхан чавхцанд багтаадаг энэ төр гэл морь ураа магтааш үлгэлхийн те. Okay, Mongolian music was playing every music in the world. Only two, you know чавхтас те ингээд бас хэцүү байдалд орд юм байлээ шүү дээ англи хэлний багш нар ч юм бас те. Тэгэл эн чин юу мөнүүдийг тэр бүхийн янз бүрийн цоллогооч ямар нарийн цолт юм бэ тийм үстэй. Тэ гарч ирэл түмнээс төгөлдөр олныг баясуулагч гээл тхийн те. Түмнээс төгөлдөр энэ түм чин 10,000 бол юу лээ дотроо бодож байгаа юм чи. Okay, this guy was very perfect among 10,000 other men. Тэ олныг баясуулагч энэ төр гэхэр чин бас яг бодохгүй байхгүй. He is a big champion but he is a public entertainment man. Тэ нэг юм найз нь бол нэг тэр хавцаал орчуулсан те. Тэгэхээр найзынхан дахиад хэлэх гээд байгаа юм те. Монгол хэлэн дээр уран яруу хүнний зүрхэнд хүрж байгаа энэ стори өгүүлэмж гэдэг юмыг хүүхдүүдтэй хэлүүлж англи хэлээр нь бас хэлүүлж дэлхийд ойлгомжтой яриулдаг л тийм л хүн болгомоор байна. Тэгээд үг хэлэх боломж олгосонд баярлалаа. Иймэрхүү л юм байна. Баярлалаа.